алхтасхан жуудагч Монгол улсын ая тамирчин улсын ураг валжинняман олдэлэндэ хамандам батархамашты гайхмишигтэй өргөө хозолон дуудагч нутан мэйсагалантай Ахтмармага атарзарыхту атасыртыунын хүчит Алан томан артыхан бас хүчитларын ансгайлын шалгарт шандысы шөрмүсі өрдін түрсің Нэх өргім байыры сәңгілді Наадмын Түгеміл жауқтың өрдудықчы Баяр Наадмын маңнай сағдылығы отырудықчы Өрден дәдігірі көрінсі өсілнемекі саруды сәчірік Татысайның ұзыстынды қатлар вайсудықчы Улсын ұрығы вәлчінема Сәңгілді Наадмын Хүчит Бөхийн зон талдың жігірті баға Араңған ембатты сәңгілді сомын харят Өхвідлікті және өқылсын әчіншіні атырығымдың аш Атал томыңын адам чітэй қаңымын орым еші құрылдудың хеч Хүчит Бөхийн Барилдааны 이해 몽골 상마고 늑세라는 동아론 내긴짓 아르땡 우상은 동네로 뜻 이른 들어간 짓띵아 후이로 챙겨든 나admын хүчит Бөхийн талын давармагнан Сэдэн амгийн мандад сомын харьяат онцайлын өргчи свартын хра Мондай групп тавхан Бөхийн дэвжаны бүх улсын өрг эрхэм Машагахым шихта өргөн цадан дудудых чумнудан жеdim майсалымта одан тумын артихан дундас онцугарын шадгыр шанды шурмыз хүчит чатыдын өрдөн тұрсын эне 챙겨든 Наадмын түгәмел жауқтан өрдудықч Баяр Наадмын мұнда осыды хым өрдудықч түмнәс тұттырып насынсқа тұтсының үзігісідінті ұрдан шыдымға құрнын шөш иттердо улсын өрг эрхэм Баяр
Наадмын Хүчит Бөхийн Барилдааны гуртага дундгай сумын харьяат ойн тухай спасах сүрийн бүх аймгийн арслан зандам матыг амдан өч одан төмөн Наадмын Хүчит Бөхийн өмнө ором ихийг ордодон хийж хүчийг үзэн мөрөлдөө Зон алын асылыт сансан вахыг аллия Рэн архын Монгол улсын Монгол улсан Монгол улсны намын зун арван нэгэн жидин ардан хөвсгдин дөхөн яру алтар төрөн зурган жидин Баяр цэнгэл Наадмын варун тазын дагварым магнат арханга амгийн хашаат сумын хриатал трисвартхра не бүхэдэгтэв жааны бүх улсын аваргас санжаадан младын дэвэхэм андам бадрахым машугахым шикта Орган ихтлан дутулыкчын унутан жилим мысгылын таватыр зырыхты аты суир Баяр цэнгэл Наадмын тугамыл жавхаг вырдудык асран омын алтыр цылан дутулыкчын арыттылныған арвын зухта хурадудык Баяр Наадмын мылдат Таты сайның өзіскілін тұлысты аранға қымшықта Моңғол улсын ұрғыз санжадан ба Баяр цэнгэл Наадмын зун тазын жигуртуаға Амгийн арслан ямагамдың арч Адан төмөн ардыхан өмін Варин арчы өрілдің хүчиг үзігі бар Арун тадын асыды санса Hayırım hayırsın harım durgan cedine Mongol ulusu ağıdıksını namın zun arvın negin cedine Artan sağadın yarı altır tırın durgan cedine Olsam barun durun somin hariyat Hilcan ispartara
Хилээ хамгаалах хэрэнхий газар 311 дугаар ангийн мөхөвсөн нуруу дэвжэнэв Монгол улсын аврагын хутаа манзадан дөвч мандам бадрах машуугахан шигтэй хургаан ихуцадан дууддаг чунудан жилийн байсгадантай инэхүүр цэнгэл наадмын түгээмэл жавхдаг бүрдүүлсэн улсын аврагын хутаа Арангаамгийн мат цэнгэл сумын харьяа таймгийн арслан минь нэрийг амлан авч адаан томн наадмчд хаамын нурам мехийг урдуудан хийж хүчит чадлыг нүцэж барилдыг Sun tatin da solot sansat bohamdiya Burang ergte Mongol ulsın törtü yasne odamcılık Ündüsne Bayar Naadmın Naadmın Хүчит Бөхийн Барилдааны дагуур магнат мовсамгийн давсты сумын харьяат алтар исвар тораус нур бүхэн дэвжэ дулааны дөрөвдүгээр цахилгаан станц гацуурд хүрв зэвсэгт хүчний 350 дугаар ангийн бүх улсын арслан бүрэн төгсөө мандатын дэгч мандам бадрах машуугахан шигтэй ургаан ихуцадан дууддаг чунудан жилийн байсгадантай Атан түмэн ардын хадында сонцыгарын шалгырч сандыз шөрмөс хүчитлэн бүрдэн төрсөн цаг залиг батруулагч Баяр Наадмын түгээмэл жавхлан бүрдүүлсэн үлэн жадрах саруул сажрах улсын арслан бүрэн төгсөө Хүчит Бөхийн зүүн талын жигүүр таага дундгаа мэгэн дэлгэр цогт сумын харьяат улсын харцаг бүрүүж уйг амлан авч атан түмэн наадмчдын хаан өмнө урам мехийг хүчиг үзэн барилдыг
Мончта толгортой 2226 жыл их Монгол улсын 811 жыл үндэсний Баяр Наадмын эвсгодын 96 жилийн он Баяр Наадмын Хүчит Бөхийн Барилдааны 3-ын даваа хэллээ. 3-ын давааны зүүнтэн дэрэг умагнаад алдрын нэмэр спортын ороо перидж группийн бүх Монгол улсын гавья тамирчин дархан авраг гэлэг жамцын өсөх баяр. Баруунтлын дэрэг умагнаад алдрын нэмэр спортын ороо Бөхийн обсноор гадайн бүх Монгол улсын гавья тамирчин Монгол улсын ардын бүх улсын авраг балжин нэмнэр зүүн баруунтлыг мандайлан гарч ирлээ. Хүчит Бөхийн Барилдааны 3-ын даваан дархан авраг өсөх баяр Баян аймгийн Баян өндөрс Мариат их богд бжэний бүх аймгийн арслан отхон нэмийг Монгол улсын гавья тамирчин Монгол улсын ардын бүх улсын авраг балжин нэм Аранга аймгийн Батсан гэлс Мариат алдар спортын ороо Ирмикон компани бүх улсын için шинэватрыг Монгол улсын авраг эрхэм баяр Дундуу аймгийн говьугтаас Мариат Буян тухай спортын ордон Эдмор компани бүх аймгийн арслан төмөрчөдрийн Зандан Батыг улсын авраг Санжаадан Бомноо аймгийн арслан Нямаг улсын авраг Монкот Аранга аймгийн арслан Мэндвирийг улсын арслан Бурундөгсө Дундуу аймгийн дэлгэр зогссон Мариат улсын арцаг Бүрөвжвийг улсын арслан Батсуур Аранга аймгийн Бодгонс Мариат иргэний эсхэрхий газар Монгол улсын гавья тамирчин улсын арслан Доломживийн мөнх эрднийг тус Бөхийн Барилдааны 3-ын даваанд амлжээ. Сайн улсын арслан Бурундөгс Бөхийн Барилдааны 3-ын даваанд Монгол төрийн Баяр Наадмын 3 удаа 6 1 удаа 5 давс мандаа арцаг Бүрөвжвийг Бөхийн Барилдааны 3-ын даваанд амлсан. Улсын авраг Монкот Бөхийн Барилдааны 3-ын даваанд Аранга аймгийн Батсан гэлс Мариат Хэдийн цэргийн техник зүүн 68 дугаарыг Сокот компани аймгийн арслан анцрангийн Мэндвирийг амлж авсан ирэх барилдахаар орж эхэллээ. Улсын авраг балжин нэм улсын için шинэватрыг амлсан ирүүхийн барилдаан зэрэг барилцаа давлаа. Монгол улсын гавья тамирчин Монгол улсын ардын багш улсын авраг балжин нэм одоогоос 26 жилийн дэртэ Монгол төрийн Баяр Наадмын ардын эвсглийн 70 жилийн огоор 9 төрөөдөж байсан бөхөө. Төрийн Баяр Наадмын 1 удаа төрөөдөж 2 удаа зөрүүлсэн олон жил сайн барилдсан бөхөө. Бөхийн жудо барилдааны дэлхийн аврах дур тэмцээний анхны мөнгөн медалийг 1989 онд Монголд хөрөндөн авчирч байсан бөхөө. Бөхийн жудо барилдааны улсын шигшээвагийн ахлах тасгалжуулагч шаражалдаг. Улсын гардэрэгч Бөхийн Барилдааны 3-ын даваанд аймгийн зан Отхон Баатарыг амлж авсан Бөхийн Барилдаан элэг үлсний барьсан төрлөө. Бөхийн жудо барилдааны олон улсын хэмжээний мастер аймгийн зан Отхон Баатар улсын гард гончигдсан Бөхийн Барилдааны 3-ын даваанд Голтой аймгийн Жаргал улсын Мариат хэдийн цэргийн 243 дугаар ангийн бүх улсын için шоогтой хөвгөн тогтох хоёрыг амлжээ. Улсын арслан Борөвдөг Бөхийн Барилдааны 3-ын даваанд Баян аймгийн их богд бжэний бүх аймгийн арцаг төмөрийн дүүрэн саран амлсан дүүрэн саран өчигдөр Бөхийн Барилдааны 2-ын даваанд улсын арцаг отгэрдэг төвшрөөд улсан Улс аймгийн Нарамдодогс Мариат Монгол улсын гавья тамирчин Монгол улсын авраг одвогийн балжин нэм улсын için давгсрынгийн шинэватраар 3 давлаа. Улсын авраг эрхэм баяр Бөхийн Барилдааны 3-ын даваанд Дундуу аймгийн говьугтаас Мариат Буян тухай спортын ордон Эдмор компани аймгийн арслан төмөрчөдрийн Зандан Батыг амлж авсан Бөхийн Барилдаан сэрүү үрцтэй барилдаан өргөжлөсөн явна. Улсын арслан оюун болдог Бөхийн Барилдааны 3-ын даваанд улсын için Бакхуг амлжээ. Улсын арслан аз жаргал улсын аймгийн сагилс Мариат Бөхийн обсын ургалын бүх улсын için насан дэдгэрийг улсын арслан Борөвдөг аймгийн арцаг дүүрэн саранга улсын гард Ганбаатар Өмнөг аймгийн Редок аймгийн хурцарсан Мижид сүрэнг улсын гард дэрэгч аймгийн зан Отхон Баатарыг улсын гард Дорицамбу аймгийн зан Даваа гочрыг тус амлжээ. Монгол улсын авраг эрхэм баяр аймгийн арслан Зандан Бат 2-ын барилдаан сэрүү үрцтэй барилдаа өргөжлөсөн явна. Улсын гард Дорицамбуын даваанд Аранга аймгийн Батсан гэлс Мариат Хөхөлөгтэй бжэний бүх аймгийн зан Жаргал сайхны Даваа гочрыг амлсан Бөхийн Барилдаан зэнжигний барьсан төрлөөдөө Даваа гочроо өчигдөр Бөхийн Барилдааны 2-ын даваанд улсын için Дуу Бат 2-ыг төвшрөөд улсан. Улсын гард Дорицамбу аймгийн зан Даваа гочроо 2-ын барилдаан зэнжигэлэг үлсний барьсан төрчээ. Улсын гард гончигдсан Бөхийн Барилдааны 3-ын даваанд улсын için тогтох хоёрыг амлж авсан Бөхийн Барилдаан сэрүү үрцтэй барьсуулаасалдаа явна. Голтой аймгийн Жаргал улсын Мариат хэдийн цэргийн тэг 243 дугаарыг хан тайшир дэвчээний бүх улсын için тогтох баяр 2008 онд ардын эвсглийн 87 жилийн улсын зам баасан дөржөөр давдавж Монгол улсын начин цадыг хүртсэн бөхөө. Аавн улсын için өөрөө улсын için дүүн удаа улсын için
Улсын гардарагч аймгийн зан Отхон Баатар 2-ын барилдааны барьцуулалтаа дэвнэ. Харанга аймгийн Батсан гэлсмэрэд аймгийн арсан үе төмөн улсын için Шинбаатар нарын төрөсөндөө аймгийн зан Отхон Баатар Бөхийн жудо барилдааны улсын хэмжээний мастер өнгөрөх 2016 онд Риогийн Олимпик наадамд Монгол коронавирус өнгөрсөн амжилттай сайн барилдсан. Бөхийн жудо барилдааны улсын шигшээ багийн дамирчин Улсын аврагман Хүчит Бөхийн Барилдааны 3-ын даваанд Аранга аймгийн Батсан гэлсэн нарийн хэдийн цэргийн техник зүүн 68 дугаар Сокот компани аймгийн арсан цэргийн мэнд вирийг амлж авсан 2 бүх зүүн тодороо төрөвлжин зулгаа барьцаа давлаа. Улсын аврагэр хэн баяр аймгийн арсан Зандан Бат 2-ын барилдааны барьцаарсан Зандан Бат арсан Бөхийн Барилдааны 2-ын даваанд Дундуу аймгийн яриад аймгийн арсан Дэлгэр Батыг өвдөшрөөдулсан. Улсын арсан Гойг Бөхийн Барилдааны 3-ын даваанд Завхан аймгийн төдөвтөөс Мариата Алдар спортын ороо зэвсэгчний 330 дугаарын төгс цам компани аймгийн арсан Баян мөнхийн шарвнын богомлжээ. Улсын аврагман Хүчит аймгийн арсан мэнд баяр 2-ын барилдаан Мэнд баярсан 2004 онд буюу одоогоос 13 жилийн өмнө Аранга аймгийн Баяр Наадмын дөрөвдөж аймгийн арсан цодыг өртөж байсан бөхөө. Улсын Баяр Наадмын хэдэн удаа 3 давсан 1 удаа 4 давж 5-ын даванд улсын гарт Ганбаатар дөрөвдөж орж байсан бөхөө. Улсын гарт Дорис самбо аймгийн зан Даваа гүчрийг амлж авсан хөгөө дэвнэ. Хөвсгөл аймгийн Женитэрс Мариата энержи ресурс компани улсын арсан Адватрын Мөнхбаатар Уранга аймгийн Бүрдэс Мариата Баян зэрэг дүүргийн татварын хэлтсийн бүх аймгийн арсан Гомсөрөнгийн Отхон Баатарыг амлж авсан 2 бүхийн барилдаан тодорхой барьсан төрөөгүй явна. Улсын авраг Санжаадан Бомноо аймгийн Ноёнс Мариат аймгийн арсан Эрдэнэбатын хөө аймгийн арсан Ямааг амлж авсан тодгоохон иржээ. Богоон дээрээс натгаад авсан аргад авраг Санжаадан ба. Саавраг хэн баяр тойруулаад алсын зөвөний барьсан дүрсэндээ Улсын арсан оюун болдог Бөхийн Барилдааны 3-ын даваанд улсын için баг хөөг амлж авсан 2 бүхийн барилдаан барьсан төрөөгүй явна. Улсын арсан бүрэн Бөхийн Барилдааны 3-ын даваанд Дундуу аймгийн Дэлгэр зогссон мөрөд улсын арсан лавсрынгийн бүрүүжвийг амлсан. Улсын авраг Санжаадан ба аймгийн арсан Яма 2-ын барилдаан барьсан төрөөгүй явна. Сааталт нь улсын арсан Мөнхбаатар аймгийн арсан Отхон Баатар 2-ын барилдаан дэлгүүрсний барьсан төрлөө улсын Баяр Наадмын 4-ын даваанд очтой энэ 2 бүхс хоорондоо оноолтоор таарч барилдаж Мөнхбаатар арсан давж байсан. Улсын арсан бүрэн улсын арсан бүрүүж 2-ын барилдаан барьсан төрөөгүй явна. За бүрүүж варцаг тонгийг барилдаанч сэрүү барьснаас сайн барилддаг хавдруулжин барьснаас жото шуудагдсан барилдсанаас бол өөрийнх нь үндсэн барилдаан голтол шуудагдсан барилдаанаас барилддаг сэрүү барьснаас хонгоддог бариа зэрэн дээрс тохой татаж барьцгүй хавсрах мэхийг ус мэдэн даамга хийдэг. Аранга аймгийн Батсан гэлсэн мөрөд бүхүүлэгтэй бижэний аймгийн зан жаргал сайхны Даваа гочор улсын гарт Дорис самбоогоор 3 давлаа. За чигдэр 2-ын даваанд улсын için Дуу Батбаяраар 2 давсан өнөөдрийн барилдаанд улсын гарт Дорис самбоог 3-ын даваанд өвдөшрөө туллаа аймгийн зан Даваа гочор улсын гарт Гончиг дамба аймгийн улсын için Тогтох баяр нарын барилдаан Тогтох баяр начин бол өөрөө баруун талтай хутгах мэхийг ус мэдэн даамга хийдэг. Илэг ус барьсанс баруун талдаа зайлж чирж өгөөд байна. Улсын аврагман Хүчит аймгийн арсан мэнд баяр нарын барилдаан барьсан төрөөгүй явна.
Улсын Баяр аймгийн арасан Занданбат 2-ын барилдааны барьцаалдарлаа. Аймгийн арасан Занданбат 2013 онд Дундуу аймгийн Баяр Наадам дөрөвдөж аймгийн арасан залыг өртсөн бөхөө 2000 онд Улсын Баяр Наадмаар дөрөв давж 5-ын даван Улсын гард Ганбаатар төвдөж байсан. Монгол улсын гавья тавирч Монгол улсын дархан авраг гэлэг жамцын өсөхөөр Баян аймгийн Баян өндөрсөн мөрөдөх аймгийн арслан отхон нэмийг Бөхийн барилдааны 3-ын даван дамалсан их богд бичээний бүх аймгийн арс отхон нэм. Та гарын нургалсан барьцснаас нэг урд урааны хөнтөржгүүлэх гээд тууч улсын авраг Монкбат аймгийн арс мэнд Баяр нарын барилдаан. Улсын авраг Санжаадамба аймгийн арс Яма 2-ын барилдаа эдэг бүсний барьсан дөрчээ. Арахан аймгийн Болгонс Мариата алдрабын дэврэ спорт ороо бөхүүлэгтэй бичээ алтан дөрөнд Монгол компани бүх улсын арсан эренцэн бэмбэм бөрөв давж Баян аймгийн бүх аймгийн арцсан дүүрэн саран авдаг шираатлаа. Улсын арсан ганг Бөхийн барилдааны 3-ын даванд аймгийн арсан шарвнын богомал жавс 2 Бөхийн барилдааны барьсан дөрөвгөө явна. Улсын эчин балжинымын төрсөн ихчийг нөхөө аймгийн арсан шарвнын боо. Улсын Баяр аймгийн арсан Занданбат нарын барилдаан баруун талаараа золгоо шуудагны барьсан дөрчээ. Улсын арсан оюун болд улсын эчин Бакхуу гамал жавс 2 Бөхийн барилдааны элэг үлсний барьсан дөрсөн. Говьлт аймгийн бигэрс мөрөд тан тайшир дэвжээний дасгал жуулагч улсын эчин Сарвал Туягийн Бакхуу 2011 онд ард эвсгалын 90 жилийн ойгоор тавдавж Монгол улсын эчин залыг өртсөн. Улсын зан сорон замбалдор тавдавсан. Улсын аймгийн Зөмбөрс мөрөдөх Монгол улсын арсан даван өдөрчийн аз жаргал улсын эчин насан дэлгэрээр горов давадагтоорлоо. Улсын арсан ганг Бөхийн барилдааны 3-ын даванд аймгийн арсан шарвнын богомал жавс 2 Бөхийн барилдааны элэг үлсний барьсан дөрсөн. Зүүн талд Монголоо за баруун талтай үнийг бол зүүн талд Монготоод ирэн тун хойшин гიშгүүлсэнгүйтэй. Савхан аймгийн их улсын мөрөд алдрабын дэврэ спорт ороо Джем Интернэшнл группийн бүх улсын гарт Батнасангийн гончигдан бадавж улсын эчин тогтхов ирвдэг шираадлаа. Монгол улсын дархан аврагаас 2 аймгийн арас отхон юмнар зүүн талаар золгоо барьцаалсан шуудагсан мөрсөн хүчгээ төрлөө давлаа. Арахан аймгийн Батсан гэлсэн мөрөд алдрабын дэврэ спортын орооны бүх Монгол улсын гавья тамирчин Монгол улсын дархан аврагаас 2 давж Баян аймгийн бүх аймгийн арас отхон юм өвдөг шираадлаа. Сааврагша хөнтрөөд өвдөглүүллээ. Арахан аймгийн Батсан гэлсэн Мариат Бөхийн жудо барилдааны олон улсын хэмжээний мастер Бөхийн жудо барилдааны улсын шигшээвагийн дамирчин аймгийн зан давг сөрөнгийн Отхон Баатар улсын гард аригчаагаар 3 давлаа. Улсын авраг Санжаадам Бөхийн барилдааны 3-ын даванд аймгийн арсан Яма гамал жавсан баруун талаараа дөрвөн золгоо барьцаад авчээ. Шуудагцсан гарын гатуур нь уургалаа бариад авсан байна аймгийн арсан Яма. Хүчит Бөхийн барилдааны 3-ын даванд улсын гарт Батэрдэн Завхан аймгийн Өмөргсөн Мариат аврагтай цэргуулын бүх
Монгол улсын гавьяа тасгал жологч улсын эчин айтиагог улсын гард жаргал сайхан Овд аймгийн Эрдэнэ бүрэнс Мариат хан улдуургийн цагдаагийн 2 дугаар элдсэн бөх улсын өсгөдөрн чин зогтоогийн дав өсрөнгө улсын зам эгмар өсрөн Овс аймгийн дэс Мариат сүлдэвийн дэврэ спортын ороо бүхийн овсын ургалын бөх аймгийн арасан цэдэн дэржи мөнхүйрийг Овс аймгийн дэс Мариат бүхийн овсын ургал алдартан бүхийн дэвжээний бөх Даваа улсын гавьяа тамирч Монгол улсын зам Дамирэнгийн Баяр Овд аймгийн Ариадох аймгийн арасан хан гайг улсын зам баасан дэрж улсын ярцгалтан гэрлийг улсын зам өсөх баяр улсын ярцаг жаргал сайхны ямар төвшинг улсын зам Батмонко аймгийн зам Болдбаатрыг улсын зам Боров сайхан Өврөнг аймгийн Баян өндөрс Мариат бомбо зүрх компани аймгийн зам Бат сайхныг улсын зам Санчир аймгийн арсан Боин жаргалыг улсын зам Амгалан Баатар аймгийн арсан Анжатыг улсын зам Саранзан болд аймгийн арсан Мөнкотыг улсын ярцаг сотномдорж улсын ярцаг Томоносынгийн амар төвшинг тус Бөхийн Барилдааны 3 даваанд амлжээ. Улсын арсан ангуйг аймгийн арсан Шарвнэмбо 2 Барилдаан Шарвнэмбо сайхан согтаа бариад авчтай. Улсын арсан Мөнкбаатар аймгийн арсан Отгонбаатар 2 Барилдаан барьсуулаасалдаа жабан хутгадаа. Хутгаад мордоод утуудсан. Цаараар нь хашиж мордоод мөхийн гүцээлээ. Савхан аймгийн төдөвтөөс Мариат зэвсэгдчний 330 дугаар анги Төгс сам компани бөх аймгийн арсан Шарвнэмбо улсын арсан ган уйгаар 3 давлаа. Улсын гар даригчаа улсын арсан ган уйг нарын бөхчүүдийг бас л өнөөдөр бүхий орхоод бол 5 даваанд дайрал харж байсан. Тэгээд 3 даваанд одоо өвдөгшрөөдлөө. Улсын гэрдгэн Баатар Бөхийн Барилдааны 3 даваанд өмнөг аймгийн Булганс Мариат аймгийн хурцарсан ижил сөрөнгө Бөхийн Барилдааны 3 даваанд амсан. Алдар спортын хороо ажны корпорацийн бөх аймгийн хурцарсан ижил сөрөнгө Бөхийн Барилдааны 2 даваанд Дархан аймгийн арсан Эрдэнэ жилөөнөг өвдөгшрөөд дуусан. За баруун талаараа зодогсоо одоо эндээс ларин улсын гэрдгэн Баатар часархаж өрөдөж магадгүй те. Өвдгөн дээр нь татаж гарч ирж бол эндээс нь шигшээд ахиа гаргаад ирдэг улсын гэрдгэн Баатар. Баруун талаараа зодогдох шуудагны версэнд үрсэн. За шуудагныхын версийг алдуулсан одоо харин татаж магадгүй боллоо. Улсын арсан бүрөндөгс улсын ярцаг бүрөө үживнарын барилдаан элэг үсэн жигний версэнд өрчээ. Төрийн Баяр Наадмын 3 удаа 6 давж 1 удаа 5 давсан Монгол улсын харцгуудын манлай бөхөө. Овс аймгийн давс Мариат алдрын дэврэ спортын орооны бөх улсын арсан бүрөндөгс 2 барилдаа элэг үсний барилдаа барилдаа өргөжсээр явна. Санаочдын улсын Баяр Наадмараас бүрөндөгс арсан улсын хөнгөтэй сайхан байна гэсэн үзэгчд бол Наадам бүхий ороход үлрийг олон байгаа. Тэрэн бүрөндөгс арсан бол өрөөний Баяр Наадмын дээгүүр орж байгаа үзэгчд Баяр Бөхийн Барилдааны элэг үсний барилдаа барилдаа өргөжсээр явна. За талд нь улсын арсан Мөнкбаатар Өврөнг аймгийн арсан Отгонбаатар нарын барилдаа элэг үсний барилданд өрсөн. Улсын гард Ганбаатар аймгийн урц арсан ижил сөрөн нарын барилдаан зүүн талаараа золгоо шуудагны барилданд өрлөөтэй. За Ганбаатар гард одоо харин часархаж магадгүй энэс. Шуудагны хамарсыг алаа төвлөж Чуан аймгийн урц арсан ижил сөрөн. Улсын арсан Мөнкбаатар аймгийн арсан Отгонбаатар нарын барилдаан баруун талаараа дөрөв үзэн золгоо барилдаад авчээ. Мөнкбаатараас ингэж жаадаг баруун талдаа нэг зайлаад хутгачих үедээ өөрийнхөө үндсэн барьцанд бол хүрсэндээ тэр хутгах мэхэндээ бол тун их дадамгай даамгай хийдэг. Ямар ч одоо хариу өмнөх хийх боломжгүйгээр яг өсгийгээр нь хутгаж ярагсан суулгадаг. Тийм барилдааны онцлогтой бөхөө. За олон жил ч одоо сайн барилдсан бөхтөө улсын Баяр Наадмын дэвжин завсаргүй 10 жил дараалан шөвгөрсөн бөх улсын арсан Мөнкбаатар. Одоогоос яг 10 жилийн өмнө Монгол төрийн Баяр Наадмын төрөө бөхөр тодорч Монгол улсын арсан цолыг өртөж байсан бөхөө. Отгонбаатараас ингийн толгойн урагтаа дараад бариад авсандаа. Отгонбаатараас мөлс Бөхийн удамтай Өврөнг аймгийн бүрдэс Мариат автоврын 5 дугаар баасан жил олж байсан. Улсын эчинд эсгийн Даваа сарын эчингийн төрсөн эгчийг нь хүү. Даваа сарын эчин 1974 онд 20 наснд улсын эчинд цолыг өртөж байсан.
Хүчит Бөхийн Барилдааны 3 даванд улсын гард Ганбаатар аймгийн урт сарсан ичилсрэн 2-ын барилдаан барьсуур тавилцлаа. Улсын аврагман код гарын гадуур нуургал авраад авчтай аймгийн арсан мэнд бэрийг Харан аймгийн батсан гэлсэн Мариат хэдийн цэргийн 168 дугаар анги Сокол компани аймгийн арсан сэрэнгийн мэнд бэр одоогоос 13 жилийн өмнө Харан аймгийн Баяр Наадмын дөрвөлж байсан. Улсын Баяр Наадмын бас нэлээд хэдэн удаа 3 удаа биш 4-ийн даванд өвдөгшрөөдөж байсан. Нэг удаа Улсын харьцаг Бэмбичвар 4 удаа 5-ийн даванд улсын гард Ганбаатар дард эвсгэл 90 жилийн ойгоор өвдөгшрөөдөж байсан бөхөө. Аймгийн хурц сарсан ичил сүрэнгийн талаар аялцгаар сонгож өрөлтгөр боллоо. Улсын харьцаг сотнон дөрж Бөхийн Барилдааны 3-ын даванд Даваа аймгийн Эрдэнэ бүрэнс Мариа Тавд Бүхийн дэвчээ ануун сервис компани улсын харьцаг Түмэн насангийн амар төвшин амжилт явсан барилдахаар орж эхэллээ. Самарилын далбар Тавс аймгийн дэс Мариа талдартан Бүхийн дэвчээний захирал Бүхийн овс нургадын дасгалжуулагч Монгол улсын зан Дамирэнгийн Баяр Ховд аймгийн буянс Мариат их Монгол сан од группийн Бүх аймгийн арсан оргихийн хангайг Бүхийн Барилдааны 3-ын даванд амлсан Марилын талбарт гараад ирсэн байна. Улсын гард жаргал сайхан хан уулдуургийн цагдаагийн 2 дугаар элцсийн Бүх улсын өсгөдөр начин зогтоогийн 5 өсрөн амлж явсан дэлгэцний баруун гар талд барилалтай барилдаж явна. Улсын гард Батэрдэн Завхан аймгийн нөмрөгсөн Мариа Таврагд цэргуулийн Бүх Монгол улсын гавьяа тасгалжуулагч улсын начин уран барилдаанд IT ахуйг Бүхийн Барилдааны 3-ын даванд амлсан 2 бүх барьсан дрэгүү явна. Аймгийн хурц сарсан ичилсрэн улсын гард Ганбаатараас аялцгаар сонгож өрөлтгөр болжээ. Улсын харьцаг мөнгөн цоож Бүхийн Барилдааны 3-ын даванд Харан аймгийн цанкарсан Мариат Бөхүүлэх дэвчээ эрэлт импекс компани аймгийн арсан Батарчиг амлсан. Улсын харьцаг мөнгөн цоож аймгийн арсан Батарч 2-ын барилдаан эдэг үлсний барьсан дүрсэндээ Завхан аймгийн досон цэнгэлсэн Мариат улсын харьцаг Улсын Баяр Бөхийн Барилдааны 3-ын даванд Өмнөг аймгийн Хүрэмэнс Мариат улсын дэчин шовдрын аймгийн арсан Дархан Батыг амлжээ. Ижилсрэн улсын гард Ганбаатараас аялцгаар сонгож өрөлдөж байна. Баярын барьц сонгож барилдаж байгаа улсууд бол яарч твдэж болохгүй. Тунлотоо их ухаан зарж барилдах хэрэгтэй. Ийм өндөр хүнийг бол баруун талдаа хавирахад бол хэрэлтэлтэй. Урагшаа өндөр хүнийг бол угшаан тоогон дээр нь дарж хөнтөрж барих гэх юм уу. Иймэрхүү байдлаас барилдвал бас арай оновчтой байж магадгүй юм. Ямар ч мэхний хөвлбөр хийж чадсангүй л одоо барьцаа алдлаа Ижилсрэн. Улсын аврагман код аймгийн арсан мэнд бэрийг тахимдлаа. Нэг чих тэнцвэр алдахгүй л байна аймгийн арсан мэнд бэр. Улсын арсан бүрэмдэгцэн баруун талдан давхар очих гээд аасангүй. Овс аймгийн улаан гомс Мариа Монгол улсын харьцаг улсын Дөгтхийн Батаршхо Ховд аймгийн мөнх хайрханс Мариа аймгийн арсан бүрнэгийн Баян мөнхөөр 3 давлаа. Бүрэндэг сарсан баруун гар талаар Даваа бариад авсан улсын харьцаг бүрөвчөв. Ардуур хөнтөрч гүйлгэлээ. Хөнтөрч гүйлгүүд хонгодоо дайрчихж байна. Овс аймгийн давс Мариа талдрын дэвэр спортын ороо Бүхийн овс нургадын Бүх Монгол улсын арсан бүрийн бүрэндэг улсын харьцаг бүрүүжвар 3 давлаа. Бүрэндэг сарсан бол их л өнгөтэй сайхан л байгаа юм байна. Өнөөдрийн барилдааны бас л их л дээгүүр харж байна. Улсын харьцаг сотнон дөрж Бүхийн Барилдааны 3-ын даванд улсын харьцаг амар төвшин амлжээ. Улсын зам Баяр Бөхийн Барилдааны 3-ын даванд аймгийн арсан ангайг амлсан улсын зам эгмөрсрэн Овс аймгийн дэс Мариа сүлдвийн дэвэр спортын орооны Бүх аймгийн арсан мөнх хоёрыг тус амлсан.
Улсын ирсэн мөнхөө батар баруун гартлаараа давуулаа зодогных нь ар шилэн дээрээс дээлжлээд татгаа бариад авлаа. Улсын гарт жаргал сайхан Бөхийн барилдааны 3-ын даваанд улсын өсгөдөрнөчин зогтоогийн тавг сөрөн амлсан. Улсын замыг мөрсөрөн аймгийн арсан мөнхөө ир нарын барилдаан барьсан рээгүү жовно. Обод аймгийн мөссөн хэрэт хилчин биндбэр спортын орооны дарга Монгол улсын зан Сэдвийн мөрсөрөн аймгийн арсан мөнхөө ирийн 3-ын даваанд амлсан. Бөхийн барилдааны 3-ын даваанд улсын ярцаг албаг аймгийн арсан Даваа очрыг амлсан. Улсын ярцаг батар сая аймгийн арсан бүрнэгийн баян мөнхийг амлж авсан. Улсын ярцаг Улсын Баяр Наадмын арсан дархан батыг улсын ярцаг мөнгөн соож Аранга аймгийн арсан Батарчиг тус амлжээ. Улсын зан сорон зам бол Бөхийн барилдааны 3-ын даваанд Ховд аймгийн арсан Мөнхөтийг амлсан. Улсын зан Амгалан Баатар аймгийн арсан Ганжатыг, улсын зан Санчир аймгийн арсан Боинжиргалыг, улсын зан Боров сайхан аймгийн арсан Бат сайхныг, улсын зан Батмонг аймгийн зан Болдбаатарыг тус амлсан. Зан дамжаад ард нь гарлаа давраг Мөнхөт давлаа. Хонготлоо Холоос баруун талдан харавч хонгодож тайраад авчван. Хэдийн цэргийн техник 108 дугаарыг Моноскоро повсгодын хүчтэй Бөхийн дэвчээний улсын ярцаг сэдвийн сотнон дорж давж улсын ярцаг амар төвшин өвдөг широодлоо. За баруун талдан хашиж мордоод Бөхийн гүцээлээ. Улсын аймгийн төс мөрөөс үлдвийн дэврэ спортын ороо Бөхийн улсын ургад им Бөхийн аймгийн арсан цэтэн дэрчи мөнхөө улсын зам мягмар сүрэнгээр 3 давлаа. Улсын гард батэрд нөлсөн эчин атхиа хөө Бөхийн барилдааны 3-ын даваанд амлсан Бөхийн барилдаан Элэгүсний өрөөстэй үргэлжилсээр явна. Аймгийн арсан дархан бат улсын ярцаг Улсын Баярын сугдаа бариад зүүн талд мохор тонгорлоо. Өмнө аймгийн өрөмөнсөн мөрөд улсын эчин шоудрыг аймгийн арсан дархан бат улсын ярцаг Улсын Баяраар 3 давлаа. Харцагцсан барьсан зүүн талдан зайлж мохор тонгороо давлаа. Завхан аймгийн эдэрс мөрөд Чингэлтэй дүүргийн цагдаагийн газар шинэ азмайны группийн Бөх улсын гард Шир базарын жаргал сайхан улсын өсгөдөрнөчин тавг сөрөнгээр 3 даваа төгтөөрлөө. Сараас өмнө аймгийн арсан дархан бат сая 3 даваа төгтөөрчөн мөн хөвсгөл аймгийн их улсын мөрөд аймгийн арсан бат 2-ын даваа очир улсын ярцаг элбэгээр 3 давжээ. За баруун талдан давуулаа гүйтлээ. Говьлт аймгийн жөндмөлс мөрөд хантайшир Бөхийн дэвчээ туушин компани улсын гард Ганбаатар давж өмнө аймгийн ирэх аймгийн урд сарсан ич сүрэн өвдөг широодлоо. Шуудгны версэн татаж өвдгөн дээрээ гаргаж ирээд баруун талдан давуулж гүйдээ давлаа. Самошил төрөөд Бөхийн гүцээлээ. Ховд аймгийн буянсан Мариато их Монголсон од группийн Бөх аймгийн арсан орхи ангай давж Монгол улсын зам бом баяр өвдөг широодлоо. Аранга аймгийн цэнхэрсэн мөрөд Бөх аймгийн арсан Бадарч улсын ярцаг мөнгөн соожор 3 даваа төгтөөрч явна.
Улсын Баяр Бөхийн Барилдааны 3-ын даваанд өрөнгө аймгийн баян өндөрсөн Мариата бомб зэрхэн баны аймгийн лавгийн бат сайхан игмэл жавс хоёрын барилдаа марцсан дрэгүү явна. Улсын Мөнхбаатар аймгээс Отхон Баатар нарын барилдаа баруун талаараа зодогсон марцдарлаа. Шуудгны хамарцыг алдчихж байна Улсын Мөнхбаатар. Улсын Баяр Наадмын 4-ийн даваанд энэ хоёр бүхэл орондоо таарч барилдаж байсан Улсын Мөнхбаатар аймгээс Гомсөрөнгийн Отхон Баатар нар Улсын гардбатэрт улсын эчин IT хөгөөмөл явсан өгөөд явна улсын эчин IT хөө одоогоос яг 20 жилийн өмнө 1997 онд Эвсэглын 76 жилийн өмнө Баяр Наадмаар Төвсгөл аймгийн цагаан өрсөн мөрөдөх Монгол улсын гард дамдингийн баяр агаар тавдавж Монгол улсын эчин төлөй үртэж байсан бүх улсын Баяр Наадамд хэд хэдэн чудаа бас дөрөв давж 5-ын даванд өвдөгшөрөдөж байсан хурцтай эчин шаламгай барилдаантай бөхөө Улсын Баяр сайхан аймгийн бат сайхан хоёрын барилдаан барьцуулаасалдаа явна. Бат сайхан бол бүхийн удамтай өрөнгө аймгийн баян өндөрсөн мөрөдөх аймгийн хурцарсан самбилийн ловсон гомбодорж аймгийн дорж гэж одоо 3 бүх байсан. Гомбодорж арслангийн отооцээ Улсын Баяр Бөхийн Барилдааны 3-ын даваанд Дорногов аймгийн өргөнс мөрөд хутгтын өвчтөн бүхийн дэвчээний аймгийн өрсөн буян жиргалыг амлж авсан хоёрын барилдаан барьсан дрэгүү жибна. Цэнгэр зүдэг цэнгэр шуудагтай барилдаж байгаа аймгийн өрсөн буян жиргал арсан дөөрөн зүүн талтай бөхөө. Хэдийн зэргийн дэгнэг 166 дугаар анги Макс Группийн бүх Монгол улсын бат толгойн сорон замбал дэндаванд Овд аймгийн манхас мөрөдөх аймгийн арсан шараагийн мөнхөтийг амлж авсан дэлгэсний зүүн гартад баярлалтай хоёр бүх орж гэлээ. Улсын сорон замбал аймгийн арсан мөнхөт хоёрын барилдаан барьсан дрэгүү явна. Улсын баасан дөрж бүхийн барилдааны 3-ын даваанд Овд аймгийн мянгадсан мөрөдөх аймгийн улсын арцаг алтан гэрлийг амлж авсан хоёр бүхийн барилдаан сэнжигэлэг үсний барьсан дүрлээ. Улсын баасан дөрж улсын арцаг алтан гэрэл хоёрын барилдаа эдэг сэнжигний барьсан дүрчээ. Булган аймгийн бүргэн гайс Мариат Булган дэвчээний Монгол улсын баасан дөрч Сэрүүрцнаас дотор хавирч хангал татах мөхийг бол тун их таамга хийдэг бөхтөө. Хоёрын барилдаан барьсадарлаа. Ховд аймгийн мянгадсан мөрөдөх улсын арцаг алтан гэрэл 2011 онд Эвсэглын 90 жилийн ойгоор улсын арсан дөрж улмын ган хуйгаар зураг давж Монгол улсын харцагдлыг үрдсэн бөхөө. Баяр сайхан аймгийн бат сайхан хоёрын барилдаа эдэг үсний барьсан дүрлээтэй. Зүүн талд монгон суудаад дутуудлаа ахаад хонгодлоо. Ахаад хонгон суусан дутуудсан хонгодчихс сайхан тогтож үлдлээтэй. Аймгийн бат сайхан өнгөрсөн жилийн улсын Баяр Наадмаар 3-5 4-ийн даваанд улсын арсан гам батад өвдөгшрөөдсөн. Аймгийн бат сайхан улсын сорон замбал аймгийн арсан мөнхөт хоёрын барилдаан барьцуулаасалдаа явна. Овд аймгийн манханс мөрөдөх аймгийн арсан шараагийн мөнхөт цэнгэр зүдэг цэнгэр шуудагтай барилдаж байна. Улсын арсан Мөнхбаатар аймгийн арсан Гомсөрөнгийн Отхон Баатар хоёрын барилдаан бас нэлээд удаа ширч байна. Улсын Мөнхбаатар аймгээс Отхон Баатар хоёрын барилдаа одоо зүүн талаар онцолгож шуудагдсан барьсан дүрч барилдгаар боллоо.
Мөнхөө батраас ингэж яваад хай ирч магадгүй дайц. Сүүн талаараа дөр үдэн долгоо барьцаад Улсын Ярьсан Мөнхөө батар аймгээс Отхон Баатар нарын барилдаа. Хүчтэй авертаарсан тааж Отхон Баатараас масал сайн барилдаж байна. Мөнхөө батараас маран гартлаараа Даваа бариад авсан. За ингэж яваад хай ирч магадгүй Мөнхөө батараас хай бариад барьцаад ирсэн. Улсын зангас Хүчит Бөхийн Барилдааны 3 даваанд говьлтай аймгийн бигэрсэн мэрэд хилчин бэлдвэр спорт яроо хан тайшир дэвчээний Улсын Ярьсан жаргал сайхны амар төвшин гомлжээ. Улсын зам баруун сайхан аймгийн зам бат сайхан өрийн барилдаан барьсуулаасалдаа левана. Улсын гард батэртэн улсын эчин айтия хуунарын барилдаан баруун талаараа золгоо толгой зөрүүлээ бариад сараарна шат мордлоо. Харагш өнтрөд өвдөглөж байна. Говьлтай аймгийн Цэлс Мариат хэдийн зэргийн 131 дугаар анги Алтай констракшн группийн бөх улсын гард жанцангийн батэрдэн давж улсын эчин айтия хөвдөг ширэдлээ. Аймгийн арсан Мөнхөд баруун талдаа сайхан сугатаа бариад авчтай. Сорон замбалцаан бол өөрөө зүүн талтай хийцтэй асал уран барилдаантай бөхтөө. Хангатод хөөлөө. Баруун талтай хүний зүүн талд нь хонгодсон бат сайхан бол сайхан тогтож үлдлээ. Улсын замбаасан дэрж Улсын Ярьсан алтан гэрэл хоёрын барилдаан барьцаадарлаа. Толгор төрийн 2226 жил их Монгол улсын 811 жил үндэсний Баяр Наадмын эвсгалын 96 жилийн он Баяр Наадмын Хүчит Бөхийн Барилдааны 3 даваа үргэлжилсээр байна. Улсын зан саран замбал аймгийн арсан Мөнхөд хоёрын барилдааны үсэн жигний барьсан дүрлээ. Улсын зан Хүчит Бөхийн Барилдааны 3 даваанд Улсын Ярьсан жаргал сайхны амар төвшин гомлсон. Баасан дэрцэн холоос үтгээд мордлоо. Баруун талдаа мушиглаа. Давлаа. Болгон аймгийн Бүргэн гайс Мариат хэдийн зэргийн 108 дугаар анги өрмөн улгөрөпийн бөх Монгол улсын зан дэсгийн баасан дэрж Улсын Ярьсан алтан гэрэлээр 3 давлаа. Хилчин бэлдвэр спорт орооны бөх Монгол улсын зан дэсгийн баасан дэрж Улсын Баяр Наадмын 5 удаа шивгэрсэн зан. Улсын зам баруун сайхан аймгийн зам бат сайхан өрийн барилдаан элэг үсний барьсан дүрчээ. Хүчтэй бертайн цагийн шилдэг зантай аймгийн зам бат сайхны бол тун сайн барилдаж байна. Элэг үсэн жигний барьсан сайн хилж докторлаа. Улсын зан санчир аймгийн арсан буян жиргал хоёрын барилдаа ирэн гарсан цагаас хойш барьсан төрсөнгүйтэй сорон замбалцаан зүүн талаараа золгоод барилцаад авлаа. Улсын зан саран замбалдаа аймгийн арсан Мөнхөд хоёрын барилдаа элэг үлсний барилцтай барилдаа өргөжлсээр явна. Улсын зан санчир аймгийн арсан буян жиргал хоёрын барилдаа барьсан дэрэгүү явна. Улсын арсан Мөнхөд Баатар аймгийн арсан гомсөрөнгийн Отхон Баатар нарын барилдаа баруун талаараа золгож одоо шуудганы барьсан дүрч барилдах гэж өгч байна.
하일츠가 벌써 선거조를 타러올지 울싱으로서 멍코 아트렌틀라 하일츠가 벌써 선거조를 타주와 Бөхийн Барилдааны 3-ын даваанд улсын гар даригчаа улсын гэрсэн ган уяг нарын бөгчүүдөөс өвдөж өрөөдсөн. За ингэ төрж яваад буцаагаад зайлчих үедээ зайлаа ирнэ гэдгийг бат сайхан мэдчихэл байх учиртай баймаар. Улсын зам боров сайхан игмэр өнд зөрүүлээд толгоогоор мөргөө бариад авсан. За баруун зайлаа. За зайлах гэсээр бодол зайллаа да. Ховд аймгийн Жандамс Мариата хэлийн зэргийн техник зүүн нэгдүгээр анги нүү прогресс компани Ховд хүүгийн дэвжээний өөх Монгол улсын зан Баатар хүүгийн боров сайхан давж аймгийн зам бат сайхан өвдөг широодлоо. Бат сайхны өвдөг хэдийгээр өвдөг широодож байгаа ч гэсэн бас хүчтэй бэртэй зантай сайн тулж барилдлаа. Улсын гэрсэн Мөнхбаатар аймгээс Отгонбаатараас өргөж хавирлаа. За барьцадарсандаа за одоо аймгээс Отгонбаатарын талаар аяцгуурс сонгож өрөлдөн. Отгонбаатараас бас хүч бэрт Мөнхбаатараас тун сайн бариллаа. За одоо бол өөр хаяцх версийг сонгож барилдан. Хаяцх версийг сонгож барилдаж байгаа хүн бол одоо яарч тавьдаж болохгүй бас мэдэн ухаан зарж барилдах хэрэгтэй. Улсын зангос хоёр улсын ярсгал жаргал сайхны ямар төвшинг Бөхийн Барилдааны 3-ын даманд амлсан 2 Бөхийн Барилдаан хэлэг үсний барьсан дөрвсөн барьцаадарлаа. За баруун хөлийн авсанда улсын зан санчрын баруун хөлд ороод туудлаа гараа холбож яваад өрөөнд туудлаа. Санчир зан бол ер нь өөрөө сайхан аралтай бэртэй зандаа. Улсын зан саран замбалт аймгийн арсан Мөнхөд 2-ын барилдаан бас нэлээд удаа аширч байна. Оюутан элэг үлсний барьсан дөрсөн. Улсын зан санчир аймгийн арсан Боин жиргал нарын барилдаан барьсан дөрөөгөө явна. Улсын зан ус 2 улсын арсан амар төвшин 2-ын барилдаан барьсадарлаа. Одоо зүүн талаараа зодгож өрөлдөхөр боллоо. Одоо баруун талаараа зодгоо давхар шуудагны барьсан төрн баруун зодгооны барьснаас л 2 Бөхийн Барилдаан шийдэгдэж магадгүй те. Улсын арсан Мөнхбаатар аймгээс Отгонбаатар нарын барилдаан баруун талаараа зодгоо барьцаад авсан. Барилдаа хэллээ мордлоо. Алсын зүүнийн барьцыг алдчихлаа та. Хотгола өөрийнхөө үндсэн утгаагаар давлаа да. Говьл таймгийн эрдэнэс мөрөд хэлийн зэргийн 166 дугаар анги Макс группийн бөх Монгол улсын зам Батталгын саран замбал давж аймгийн арсан Мөнхөд өвдөг широодлоо. Улсын арсан Мөнхбаатарын талаар одоо аяцх версийг сонгож өрөлдөн.
Хүчит Бөхийн Барилдааны 3-ын даваанд улсын ирсэн Мөнхбаатар аймгээс Отхон Баатараас одоо айлцах барьцыг онгож барилдах гэж байна. Түрүү барьцангад алдсан одоо 2 дахь удаага айлцах барьцыг авах гэж байна. Улсын зангас хоёр улсын ярцаг амар төвшин 2-ын барилдаан баруун талаараа золгоод давхар шуудагны барьцанд үрж барилдах харууллаа. За хоёр зан эндээс хутгаа байж магадгүй. Баруун талдаа бас давуулаа уйдчихж магадгүй юм да. Шуудагны барьцыг авчихж байна. Баруун хутгаа давуулж уйдаа байж магадгүй. Мөнхбаатараас ямар ч мэхний хөлбөр хийжсэн гол барьцаа алдсан. Одоо зүгээр баруун талдаа давуулаа бариад бас одоос нь тэврээ шийдэх үедээ. Вердэж мөшгөх гэж байх шиг байна. Отхон Баатараас хүчтэй барьтаа туршлагатай арсан тайвал үнэхээр бас хүч үзэж сайн барилдаж байна. Хоёр зан зүүн талдаа давхан зугатаа бариад авсан. Бөхийн барилдааны 3-ын даваанд улсын ярцаг өвдөн дөржин өсгөрөөд аймгийн хурц орсон оюуны ган тулгыг улсын ярцаг цацавшир улсын чин заяа мандахыг улсын ярцаг Батболд аймгийн хурц орсон золбог улсын ярцаг Батсия Завхан аймгийн орсон Ганбаатрыг улсын ярцаг Маасанхоо Өвөрхөн аймгийн орсон Баттарчийг улсын ярцаг Даваа Баатар Сохватар аймгийн Асхалсан Мөрөдөг аймгийн хурц орсон Баяр сайхны Батчиргалыг улсын ярцаг Бэмбичүү аймгийн хурц орсон Мөнгөнбаатрыг улсын ярцаг Төвшин Баяр аймгийн орсон Алтан Шигааг улсын ярцаг Жаргал Баяр аймгийн хурц орсон Дангатыг улсын ярцаг Батулци аймгийн орсон Тогтох Жаргалыг улсын ярцаг Ган Тулга улсын чин Вандан Сэрэн улсын ярцаг Батэрдэн улсын чин Тавгсрэнгийн Ган Тулгыг улсын өсгөдөрн чин Инкбат Говьлт аймгийн орсон Ус Баярыг улсын өсгөдөрн чин Цэрэн Догтохоо Булган аймгийн орсон Отхон Баатрыг улсын чин Чотонгийн Баян Мөнх аймгийн орсон Баарангийн Отхон Баатрыг улсын чин Батсуур аймгийн орсон Эрхий Будааныг тус Бөхийн барилдааны 3-ын даваанд амлжээ. Булган аймгийн Бүргэн гайсан Марит Хилчин байн бэр спортын ороо жигүүр гараанд группийн бүх Монгол улсын зам мөнгө сайхны өсөх хоёр давж улсын ярцаг амар төвшин унда Отхон Баатар одоо их төвчээр гаргаж ухаантай барилдах хэрэгтэй те. Баруун талдан зайлаа. Мөнхбаатараас баруун талдан хавирсан хутгалаад туудлаа. Толгойг нурлаа бариад авлаа та. Мөнхбаатараас ингэж бодон хутгачих үедээ за асуулт зогсоолоо. Улсын зан санчрын хэвд одоо шуудагдсан барьсан сайн барилдадаг заанда баруун талдаа сугатаа бариад авсан бэртад мөшгчих үедээ улсын зан санчир улсын ярцаг өсгөрөөд Бөхийн барилдааны 3-ын даваанд аймгийн урс орсон Ган Тулгыг амлж явсан хоёр Бөхийн барилдааны барьсан дэрэгүүл явна. Сэлэнг аймгийн Орхон тулсан Мариата Монгол бүтээл компани улсын ярцаг өсгөрөөд 5 хаан Бөхийн дэвжээний дасгалжуулагч ажилладаг. Хурц орсон Ган Тулгыг чигдэр Бөхийн барилдааны 2-ын даваанд Баянгар аймгийн орсон Батаршихыг баруун талдан зайлж хавирах мэхээр өвдөгчрөөд улсан. Олон жил дотор улсын судны таамар төвж байгаа бөхтө хурц орсон Ган Тулг соромог дайчин бас сайхан барилдаантай бөхөө. Улсын ярцаг цацавшир Бөхийн барилдааны 3-ын даваанд Ховд аймгийн Чандамс Мариат улсын зам Бэмбэдэрчи улсын чин заяа мандахыг Бөхийн барилдааны 3-ын даваанд амлжээ. Зүүн Монгол одоргшин суулгачлаа. Овс аймгийн малчин Мариат цагдаагийн ерөнхий газрын хамгаалтын 1-р газар Эрдэнэ Нэрмикс компани бүх аймгийн урс орсон Ган Тулг улсын ярцаг өсгөрөөдгүйгээр 3 давлаа. Улсын цолтой бас том цолтой бөгчүүд бас нөлөөд бас
3-ын даваандас өвдөг ширөөдөж байнаас 5-ын даваанд том цолтой өгч доогоор өвдөг ширөөдөх юм бол дээгүүрээс даваа хөнгөрдөг бас тал бий. Баян аймгийн баян бодогс Мариат ихогд дэвчэний холсын арцаг Батболго Гимбэрэлдэний 3-ын даваанд Баян аймгийн баян бодогс Мариат Хүчит спортын ороо их Монголын өчтөмөг ихогд дэвчээ East Diamond дэрийн компани аймгийн урд зарсан золбоо гамалжээ. Нутгийн хаан дуугод одоо Гимбэрэлдэний 3-ын даваанд амлсан. Улсын арцаг Батсиа Гимбэрэлдэний 3-ын даваанд Завхан аймгийн сонгонс Мариат зэвсэгтчний 353 дугаар ангийн бүх аймгийн арсан Ганбаатар гамалжсэн үжил замарыг харагдана. Улсын арсан Өнхбаатар аймгийн арсан Отгонбаатараас саяц бүрсээ сонгож байгаа. Сүрхий доогоор игэмрүү толгоогоор мөргөд бариад авсан эмгээсийн тестэрээ баруун талд хайвэрчил магадгүй дээ Өнхбаатараас. Нэлээд цуцсан байна. Алсын сувны хамарсыг бол алдчихж байна. Баруун талд Монголчтой арайд мөхийн гүйцээлээ. Баян аймгийн баян бодогс Мариат Хүчит спортын ороо мөнхийн өсөг групп East Diamond дэрийн компани бүх аймгийн хурцарсан нацаг сөрөнгийн золбоо улсын арцаг Батболдоор 3 давлаа. Улсын арцаг Даваа Баатар Гимбэрэлдэний 3-ын даваанд аймгийн хурцарсан баяр сайхны бачиргалыг амлсан. Аймгийн хурцарсан баяр сайхны бачиргал бүгдээр Гимбэрэлдэний 2-ын даваанд Баян аймгийн арсан Инкбатыг өвдөг ширөөдүүлсэн. Харьяасран дээр ганц хонгодод арчсан. Даваа Баатар арцагуудыг өнгөрсөн жилийн наадмаас энэ наадмын оронд болсон барилдаанд докторолцоогүй. Улсын арцаг дөрөгийн баасан хобог Гимбэрэлдэний 3-ын даваанд Давран аймгийн баян голсон Мариат зэвсэгчний 120 дугаар ангийн бүх аймгийн арсан Баттаржиг мэлс баруун талд зайлаа. Давран аймгийн бүрдүүлсэн Мариат их Монголын өчтөмөг хиндэвчээ баян зэрэг дүүргийн татвар элцсэн бүх аймгийн арсан Гомсөрөнгийн Отгонбаатар давж улсын арсан Өнхбаатар өвдөг ширөөдлөө. Горовын даваанд улсын арсан ган уяг улсын арсан Өнхбаатар улсын гард аригчаа нарын бөгчүүд өвдөг ширөөдлөө. Улсын арцаг баасан хуусын жигний версэн сүүлх гадаа туудлаа. Дахиад такамда дайрлаа суугатаа барайд авлаа. Баттар жирсэн зөрүүлээд өрөн зүүн талдаа суугатаа барайд авсан. Сайхан лотоо харалж яттай бохтой өрөн аймгийнсан Баттарч. Сүлдвийн дөр спортын ороо бүхийн овснуургал Корея өвтг Монголиа компани холсын ярса төрөөгийн баасан үгийг бол цоримог дайчин эрэмгийн барилдаантай бөхөө. Сүүндэлдэн зайлж хавирлаа. Төв аймгийн баян цагс Мариат өнжин гараа бүхэн дэвчээний холсын арцаг улсын батын Даваа Баатар аймгийн хурцарсан баяр сайхны бачиргалаар 3 давлаа. Холсын арцаг баасан хөө аймгийн арсан Баттар жойрын барилдаан барьцадралаа. Улсын арцаг Батсын аймгийн арсан Ганбаатар нарын барилдаадаг үсэнжигний барилцтай барилдаа өргөжсөөр явна өнгөрсөн жилийн улсын баяр наадмын 4-ийн даваанд энэ 2 таарч барилдаад Ганбаатаранд авч байсан. Өнөө жил 3-ын даваанд амлчаа улсын арцаг Батсиа Ганбаатараас зэвсэгчний 353 дугаар анги шинэ Азам аймгийн группийн нэр дээрээс барилддаг бөхөө. Улсын баяр наадам нэг удаа даруйдсан. Такамда дайрлаа.
Улган аймгийн сайхан Мариат Монгол улсын Өдмөрийн Баатар Монгол улсын Гавья Тамирчин улсын арцгын айдынгийн Төвшин Баяр 3 давлаа. Говьлт аймгийн Бигэрс Мэридүх аймгийн Ярсан Алтан шигагаар 3 давлаа. Улсын зан санчир баруун талаараа золгоод шуудагны бэрсэн дүрсэндээ улсын арцгын Баасан хуу аймгийн Ярсан Баттар жирийн барилдаа нэлээд лотоос вочгэн самрилдаа болж явах шиг байна. Санчир зан давхар шуудагны бэрсэн дүрс одоо эндээ сайн барьтаа дэвж магадгүйтэй. Боин жиргэлсэн араар нашаад мордлоо. Боин жиргэлсэн бол өөрөө зүүн талтай бөхөө. Улсын арцгын Баасан хуу Уран аймгийн Баян голс Мэридүх аймгийн Ярсан Баттар жигмэл жавсан дэлгэсний баруун гортол барилдалтай үжүүлсэн барилдаж байна. Улсын арцгын Батсия аймгийн Ярсан Ганбаатар хоёрын барилдаа дэлгүүлсний барьсан дүрлээ. Улсын Наадмын Хүчит Бөхийн Барилдааны 3-ын даваанд Овс аймгийн зүүн гайс Мариат Улаанбаатар төмөр замын Бөх аймгийн зам Болдбаатарыг мэлжээ. Улсын арцгын Баасан хуу Уран аймгийн Ярсан Баасан дэрж Баттар хоёрын барилдаа амарсан дөрэгүү явна. Гарын зэрүүлээ тэнд хөлдөн суугаад туудлаа. Дорнго аймгийн Эрдэнэс Мэрэд худагтын өчтөм хийн дэвчээний улсын арцгын алтан баганы цацавшир давж улсын чин заяа мандах хөвдөшөр одлоо. Цаана Овс аймгийн Дэс Мэрэд сүлдвийн дэвэр спорт ёроо Бөхийн Овснуургал Корея оптик Монголиа компани улсын арцгын дөрөгийн Баасан хуу давж Уран аймгийн Ярсан Баттар жөвдөшөр одлоо. Эдэг үсний версэл ганцхан этэ дарагшаа зулгацсан байна. Улсын арцгын урд очрын нодог Бөхийн Барилдааны 3-ын даваанд улсын чин Эрдэнэ зөвхөн мандан зэрэг амлсан заан сугдсан марсан хөндөр зүйл гоод туудлаа. Улсын арцгын дөмбөрийн Баттар Эрдэнэ Бөхийн Барилдааны 3-ын даваанд улсын чин ган толгойг амлжээ. Ган толгойн чин хий багтаа цочоо багтаа их нэгт барилдаантай багтаа. Улсын арцгын Баттар Эрдэнэ Бөхийн Барилдааны 3-ын даваанд улсын чин ган толгойг амлсан. Улсын арцгын Батсия Бөхийн Барилдааны 3-ын даваанд аймгийн Ярсан Ганбаатарыг амлж явсан хоёр Бөхийн барилдаа марцадарлаа. Өнгөрсөн жилийн Улсын Баяр Наадмын 4-ын даваанд энэ хоёр хож үзэн барилдсан. Өнөө жилийн Улсын Баяр Наадмын 3-ын даваанд хоёр хөх дахин барилдаж байна. Монгол улсын өсгөл төр орон дэлгэрэн ачин инквата 3-ын даваанд Говьлт аймгийн Эрдэнэс Мариат
Хандай ширдэ бичээний бүх аймгийн арсан авирамэтийн хос хоёрыг амлж авсан хоёр барьсан дрэгүүд бан улсын зам Батмонг аймгийн зам Болдбаатарыг амлсан. Аймгийн зам Болдбаатар эвдэл Улсын Баяр Наадмын тус нэдэд хэдэн удаа бас хоёр давж байсан бөхөө. Улс аймгийн зүүн хангаас мөрөд Улаанбаатар төмөр замын бүх аймгийн зам баасан дэр Болдбаатар. Улсын арцаг батал Бөхийн Барилдааны 3-ын даваанд Улс аймгийн өндөр хангаас мөрөд аймгийн арсан дамжингийн тогтох чиргалыг амлж авсан хоёр Бөхийн Барилдаа барьсан дрэгүү юм хэдийн зэрэгэндээ 245 дугаар анги сахилгаан дамжуулах хүндэсний сүлжээ төрийн өмчт компани аймгийн арсан дамжингийн тогтох чиргал Улсын зам Батмонг аймгийн зам Болдбаатар хоёрын барилдаа барьсан дрэгүү Батмонг цан хогоо дэвнэ. Говьт аймгийн цогцсон Мариата хэдийн зэргийн техник 119 дугаар анги Гео мандал компани Монгол улсын улс төрийн лувсан дөржийн цэрэн догдох Улган аймгийн 3 бодогс мөрөд алдар спортын хороо Мото хан группийн бүх аймгийн арсан Алтан гэрлийн Отхон Баатрыг 3-ын даваанд амлжээ. Улс аймгийн яргалсан мөрөд улсын эчин Сүхбаатарын Батсөөр Бөхийн Барилдааны 3-ын даваанд өлгийн өвчтөн дэвжээний аймгийн арсан Иркий улааныг амлсан. Улсын арсаг урал очрын гандлог улсын эчин вандан сарын 2-ын барилдаа элэг үсэнжиг нэрсэн дөрсөндөө оюулаад онгөрсөн жилийн ардын эвсгэлийн 95 жилийн он Баяр Наадмаар нэг нь улсын арсаг нэг нь улсын эчин золордсон хоёр бүхэн өдөр 3-ын даваанд барилдацгаач байна. За зүүн талд Монголд алсын шуудаг нэрсэн зөргөлөө түрээд хөөлөө. Зарагшин доорч дэрэлээд мөхийг үцээлээ. Хэдийн зэргийн техник 119 дугаар анги Гео мандал компани бүх Монгол улсын улс төрийн чин лувсан дөржийн цэрэн догтохтой болж Булган аймгийн бүх аймгийн арсан Отхон Баатар төгшрөөдлөө. Хүчит Бөхийн Барилдааны Нүүдэл шорлогтой зүүн эхэллээ. Махын пикс хувьцаат компани. Улсын хүмүүст 100 мянган төгрөгийн эрхийн хүчийг нээлээ. Тавилга аваад тавилга нэгэн даваарай. Аргамх хүлгийн тоос дэвх бөхчүүдийн урам мэх алдарт гарваачийн цэцмэргэнд мэлби баясаж сэтгэл хөөрдөг Монгол наадам бод даатгал сайхан наадаарай. Улсын хүмүүст 100 мянган төгрөгийн эрхийн хүчийг нээлээ. Тавилга аваад тавилга нэгэн даваарай. Нүүдэл шорлогтой зүүн эхэллээ. Махын пикс хувьцаат компани. Хүчит Бөхийн Барилдааны
би энерги сонсох хэрэгтэй. Яагаад гэвэл тэр хамгийн амттай хамгийн зөв шүү. Харин Монгол энергийн цаасан суух өдөр бүх бидэнд хүргэж өгдөг. Монфреш малчны хотноос таны гэрт. Монгол түмэн минь сайхан надараа. Магны груп. Мад сүргийн минь ариун цагаан буян болсон жинхэнэ Монгол сүг Монфреш компани 100% цэврээр нь ард түмэндээ хүргэж байгаа нь үнэхээр бахархалтай. Монфреш өрх бүрт Монгол сүг. Туудсан Улсын ярцгаан толгой Бөхийн Барилдааны 3-ын даваанд улсын эчин эрдэнэ зохтын вандан царин амалж авсан баруун талаараа дөр үдэн толгой барилцаад авсан улсын эчин Батсуурын даваанд аймгийн гарсан эрхээ булааныг амалж авсан барилдахаар орж эхэллээ. Улсын өсгөдөр за холоос үтгэж мордон дээр нь дагуулад ирэх гэж би суллаад дээгүүр шижиж байна. Болгон аймгийн Монгол улсын Мариад Бүхэн жуудаа барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын өсгөдөр өрнөн дэлгэрэн ачин анги батавж аймгийн арсан хосво ирвдэг шираадлаа. Зүүн талдан зүтгээд мордсон мордон дээр нь дагуулж иргээд биеэ суллаад дээгүүр шижиж байна. Улсын эчин Баян Наадмын Барилдааны зүүн талаараа дөр үдэн толгой барилцаад авсан аймгээс Отхон Баатартай үжүүлэн барилдаж байгаа. Хоёулт аймгийн хажуун сүвэр тандаа ширдэ бичээний аймгээс Баянангийн Отхон Баатар цэнгэр зөдөг цэнгэр шуудагтай барилдаж байна. Улсын эчин Баян Наадмын 2010 онд ардын эвсгэлийн 89 жилийн ойгоор улсын ярцаг бүр үживаар тавдавж Монгол улсын эчин төлөг өртсөн бөхөө. Отхон Баатараас бол өөрөө зүүн талдан давуулаа бариад авсан эндээсэн зүтгээд нэг хутгаа юм тохоо ирж магадгүй мордлоо. Баруун гартлаараа давуулаа бариад авсандаа Улсын ярцаг бат эрдэнэ улсын эчин ган толгой нарын барилдаа дөр үдэн толгой барилцаад авсан. Улсын ярцаг бат улсын аймгийн гарсан тогтох жаргал 2-ын барилдаан. Өнгөрсөн жилийн үндэсний Баяр Наадмаар эвсгэлийн 95 жилийн Баяр Наадмаар шууд 6 давж насан цолыг алгасаж улсын харцаг цолонд өрсөн бүх улсын ярцаг бат улсын тогтох жаргаларсан бол тун их барилдаа сурцал бөхтөө. Улсын ярцаг жаргал Баяр Бөхийн Барилдааны 3-ын даваанд Говьлт аймгийн Цээлс Мари тандаа ширдэ бичээний аймгийн урс арслан тангатыг амлжээ. Баян грамигт суугаа хайртайж явцан дөрж ах Инкбат Эрдэнэбат ах Эрдэнэбаатар эгч Инквилэг Ингцэцэг болон тэдний гэр бүл үр хүүхдүүдэд нь мөн техник импорт компанийн ажилтан хамт олондоо болон Баян грамгийн Миндвэр спортын газрын хамт олонд үндэсний Баяр Наадам ардын эвсгэлийн 96 жилийн Баяр Наадмын мэндийг өргөн дэвшүүлж хотол төмнөрийн сайхан найдахын өрөөлийг өргөн дэвшүүлээ. Улаанбаатартаас Чулуунбатын Эрдэнэ билгээс угманчдгийг өргөж байна.
Улсын зам Батман аймгийн зам Болдбаатар хоёрын барилдаа элэг сэнжигний барьсан дүрлээ. За 3-ын давааны төгсгөл дээр бас нэлээд хэдэн бас аймгийн цолтой бөгчдөөс хоорондоо бас нугарч барилдаж магадгүй юм. Өнөөдөр ерөнхийдөө дээгүүрээс том цолтой бөгчд улсын цолтой бөгчдөө бас нэлээд амлаж барилдлаа. А 4-ийн давааны оноо олтол улс мэдэн сэтгэл төгшүүртэй одоо хамгийн төгшүүртэй аймгийн цолтой бөгчдийн хувьд бол хамгийн төгшүүртэй даваа бол 4-ийн даваа байдаг. Та 3-ын даваанд бас улсын алдар цолтой бас нэлээд олон бөгчүүд бол өвдөг широодлоо том цолтой бөгчүүд доогоор өвдөг широодлохоор дээгүүр бас 5-ын даваанд бас ам хөнгөрдөг бас тийм тал байдаг. Улсын нэгэн цолтой бөгчүүд одоо бас ам авч барилдадаг тохиолдол байдаг. Энэ жилийн наадмын хувьд бас тиймэрхүү тохиолдол байж магадгүй юм. Шийд болгоны л одоо 5-ын даваанд тогтмол байж байдаг улсын арсан уяг улсын арсан Мөнхбаатар улсын гард аригчаа нарын бөгчүүд сая 3-ын даваанд өвдөг широодсон. Атганбаатарын зориг муутайхан давуулаад байхын давуулал зоригтой давуулаад барилдах хэрэгтэй. Зүүн гартлаар давуулаад цодогных нар хөрмө дээрээс тавраад байсан. За Баян Наадмын Хүчит бол өөрөө их аралтай бөгтөө. Давуулан гутан сугундан сэжлээ хутгалаа. Давуулаа. За ингэж л одоо сайхан зоригтой барилдах хэрэгтэй те. Говьлтай аймгийн халуун сүмээр тантай ширдэвч алдар спортын орооны бүх аймгийн арсан Барангийн Атганбаатар давж улсын нэгэн Баян Наадмын Хүчит широодлоо. Ер нь бас өнгөрөгч хавар Монгол өх өргөнд болсон томоохон барилдаануудыг сайн барилдаад байсан бэлтгэн сайн байх шиг байсан. Харалтай барьтай сайн ачингаар 3 давлаа да. Улсын арцгават улсын шуудагны барьсан дүрсэндээ ингэ төрж байгаа буцаагаад нэг сайн илчих үйтэй. Улсын арцган толго за давхар шуудагны барьсан дүрс ингэж байгаа дараа нь шал мордчих үйтэй. Сaalсын зүүнний барьсан барилдааны эвсэл өөрөө хүрлээ хутгахчих ус магадгүй те хутга юм уу баруун талд хавираа ирж магадгүй зүүн талд мордлоо. Тавла өврөн аймгийн уян галс Мариата Сэвсэгдсэн тэг 17 дугаарын контейнер хавс компани улсын арцаг хөрөл очрын ган толго давж улсын нэгэн вандан цэрэг өвдөг широодлоо. Улсын арцаг батэрд нь улсын нэгэн ган толго нарын барилдаан баруун талаар дөрвөн толгоо барьцаад болсон барилдаа барилдаа өргөжлсээр юм.
Хүчит Бөхийн Барилдааны 3 даваанд улсын эчин зангсран улсын эчин амар сайхныг улсын эчин амар Имбатбонк аймгийн арсан сандаг өдөрчийг улсын эчин амар ция Савхан аймгийн арет дайн дэвжэнийг аймгийн арсан бэгсрэн улсын эчин цог хоёр ховд аймгийн арсан бат сайхныг улсын эчин Чулуунбат Өвөрөнг аймгийн арсан Наранбаатрыг улсын эчин Отбаяр Бодгон аймгийн Бөх аймгийн арсан Тамирыг улсын эчин Батчдон Бодгон аймгийн арсан Амар Жаргалыг улсын эчин Батамсран Говьлтай аймгийн арсан Сомонжлууныг улсын эчин Лаачрав Ховсомбор аймгийн арсан Боромсран улсын эчин Шинэбаяр Баянгөлг аймгийн арсан Сэрикийг улсын эчин Жагнаадаржийн Ганзарг аймгийн арсан Сайхан Жаргалыг улсын эчин Батсраг улсын эчин Болдбаатрын Бачаргал улсын эчин Лутын Батсаргийг улсын эчин Гангуйг улсын эчин Чимэдэрчийг улсын эчин Анар Бодгон аймгийн арсан Батэрднийг амлаж улсын эчин Өгчрэнгэр аймгийн арсан Пуруугаритнаар 3 даваанд тунлаа. Улсын арцаг жаргал Баяр Бөхийн Барилдааны 3 даваанд аймгийн орос арсан хангалтыг амлж авсан Баяр Бөхийн Барилдааны барьсан дөрэгүү жугана. Улсын арцаг Баяр Бөхийн Барилдааны 3 даваанд аймгийн орос арсан Мөнгөнбаатрыг амлсан. Хорцарсан Мөнгөнбаатар улсын арцаг Баяр Нарын барилдааны барьсуулсан цаар явна. Батмангцан тойруулаш гадатлаа мошиглаа давлаа. Саман сайхан өрсөж михийгээ давлаа Увс аймгийн зүү хангайлсан Баяр Бөхийн овсон ургал Улаанбаатар Төмөр замын Бөх аймгийн зам баасан дөржин Болдбаатар улсын зам Батманкор 3 давлаа. Шуудагцсан барсан тойруулаш гадатлаа тэндээсэн сүлдээ мошиг авалгаа давлаа. Улсын арцаг өсгөрөөд улсын зам Батманкад одоо бас л тогтмол 5 даваан дээр байдаг өгчүүд бол өнөөдөр 3 даваандас дахин өгч байна. Улсын эчин Батсуур зайлж хавирлаа ирэх болон ирсэн. Улсын эчин Батсуур Бөхийн Барилдааны 3 даваанд аймгийн арсан ирэх болон игэмэлсэн. Улсын арцаг Баяр Бөхийн Барилдааны 3 даваанд аймгийн орос арсан Мөнгөнбаатрыг амлж авсан Баяр Бөхийн Барилдааны барьсуулсан цаар явна. Улсын арцаг Батэрдэн улсын эчин ган толгой саялцах барьсан сонгож өрөлт гарвалсан. Улсын арцаг жаргал Баяр аймгийн орос арсан хангалтыг амлж авсан Баяр Бөхийн Барилдааны баруун талаар дээр үлдэн золгоо барьцаа давлаа. Ирэх улаарс өрөн зүүн талтай зүүн талаар золгоо барьцаа давсандаа. Батсуур начмал хийцтэй бас уран барилдаантай бөхтөө. Улсын эчин Батсуур аймгийн арсан ирэх улаан өрийн барилдааны барьцаа дарлаа. Толгор төрийн 2226 жил их Монгол улсын 811 үндэсний Баяр Наадмын ардын эвсгэл 96 жилийн он Баяр Наадмын Хүчит Бөхийн Барилдааны
3-ийн Даваа хүргэлжсээр байна. Улсын ярсгаж жаргал хоёр аймгийн ярсан тангад хоёрын барилдаан баруун талаас дэлэг үлсний барилдаа барилдаа үргэлжилсээр явна. Тангад орсон бол унаа холтой тонгийг барилдаан чөвхөө 2015 оны Улсын Баяр Наадмын 3-ын Даваа улсын ярцаг өсгөрийн дээгүүр ширээд болж байсан. Жаргал хоёрын өвдөс өнгөрсөн жилийн Улсын Баяр Наадмаар улсын нэгэн цодыг алгасан шууд одоо Монгол улсын хар судлалд дүрсэн. Өнөө жилийн бас Улсын Баяр Наадмаар их дээгүүр барилдах хөхөөл гэж одоо бүхий орхойд бол итгэл найдвар хүлээлгэж тааварт оруулж байгаа бүгчүүдийн нэг. Сэлэнг аймгийн манд улсын ариат бөхөө. Улсын ярцаг баталцын аймгийн арсан тогтох чиргэлээ саялцгуурс сонгож өрөдөж байгаа юм байна. За ингэж жоод баруун талдаа нэг өргөлөө бэрдэж мушиглаа. Ховд аймгийн зэрэгсэн ариат зэвсэгчний 350 дугаар анги Монтейт констракшн компани улсын ярцаг баталцын давж аймгийн арсан тогтох чиргэлээ широодлоо. За харцаг бат эрдэнэ улсын чин ган толгой саялцгуурс сонгож өрөдөж байгаа. За барьсадарсандаа Фотоглаа. За ман гоё фотога молторлоо да. За урагшаа маш их өнтөрөө дарднагараа давлаа. Баян өлгийн аймгийн алтайсан мөрөд өлгийн хүчит бөхийн дэвчээний аймгийн ярсан эрхээ болон давж улсын чин батсан өрөвдөг широодлоо. Улсын ярцгаж жаргал баяр аймгийн урс арсан мангад хоёрын барилдаанд огтхон барилдаа өргөжсөөр явна. Улсын чин амрцын бөхийн барилдааны 3-ын Даваанд аймгийн арслан бэгцрэн амлсан. Цаана улсын чин цаг хоёр бөхийн барилдааны 3-ын Даваанд аймгийн арсан бат сайхныг амлж явсан хоёр бүхийн барилдааны үсний барилдан дүрлээ. Орхон аймгийн загдагийн газар Монгол маркет компани Батуу констракшн компани аймгийн арсан нэмбэрийн бат сайхан Гурвын Давааны төгсгөлийн дүйцийн барилдаа бол их үзүүштэй сонирхолтой барилдаа болох нь бол тодорхой. Бат сайхан арсан улсын чин цаг хоёрыг элэг үсний барьсан сайж доктораад дуудлаа. Завхан аймгийн баян харихсан мөрөд Жэм интернэшнл группийн бүх улсын чин гамбалтын баасан дөрж Говьлт аймгийн Жандамс Мариат аймгийн хурц арсан Хишиг Баатрыг бүхэн барилдааны 3-ын Даваанд амлсан. Монгон Баатараас мушгих гадаа туудлаа. Улсын ярцаг бэмж 3-ын Даваанд аймгийн урс арсан Монгон Баатрыг амлж явсан хоёр бүхэн барилдаан барьсадарлаа. Улсын чин амрцын ангиж байгаа барай зэрэндэр тохоо алгадчих үед тохоо алгадад барьцгүй хавсрах мэхийг ус их таамга эдэг өгөө. Завхан аймгийн отхонсон мөрөд хаан даатгал компани дайын дэвчээний аймгийн арсан дөрмөнхийн бэгцрэнг бүхэн барилдааны 3-ын Даваанд амлсан. Монгон Баатар ингэж байгаа зүүн талдаа нэг хавирч үйтэй хоёр өх зүүн талаар зулгаа барьцаад авсан.
зүүн хавирлаа. Сокватер эмгийн гонсморид алдрын нэмэр спорт орооны хаймгийн урсарсан мөнгөн баатар давж улсын ярцаг бэмбэж өвд төшрөдлөө. За барьцгүй мөн тонгой хавсарчтай. За Улсын Баяр Наадмын дэвжээнд ч ус ховорхон олдох сайхан даваагаар давлаа та барьцгүй хавсраа давлаа. Говьл таймгийн жандамс морид хэдийн зэрэгэнд 253 дугаар анги эрчим хүчний электрик компани хаймгийн ирсэн балганы хишиг баатар давж улсын чин баасан дорж өвдөг широдлоо. Улсын чин гандод улсын ярцаг батэрднэ зайц хөрсөс онгодалсын зөөний хамарцыг алтлаа мэхний өдбөр хийжсэн гүйтэй сая. За хишиг батараас ч үнэхээр гоё урамтай гоё барилдчээ саяны барилдааныг одоо манай найруулагч ингэж оног давтаар уулна баг. Улсын Баяр Наадмын дэвжээнд бол ийм одоо даваа бол ховорхон гардаг шүү те. Барай зэрэн дээр ганцхан зүүн талд авсарцсан байна. Улсын ярцаг жаргал баяр зүүн залгооны барьсан толгой зөрүүлөө шилжлээд. Баруун залгооны барьсан шилжсэн байна. Сайлыг үссэн гарын гадуур нуургалаа барьд усан татлаа. Давхар дахиндлаа. Хангадарсан бол их л барилдаан чунаа холтой богтоо. Улсын ярцаг жаргал баяр аймгийн урс орсон дангад нарын барилдаан баруун талаараа дөрвөн залгоо барьцаад усан барьцаадрлаа. Улсын чин Хүчит Бөхийн Барилдааны 3 дон заамардлоо тойруулаад алсан шүүдэвний барьсан дөрс улсын чин Бачдууны барилдаан. Заамар жаргал сайхан сугатаа бариад авлаа. Нэг талдаа мохор тонгороо бас ирж магадгүй юм да. Улсын чин Бачдуун болон аймгийн 3 болгосон мэрэ топ даймонд компани хаймгийн арсан дэсгүй амар жаргалыг амлсан амар жаргал сая бариад дөрөндөрийн сугдаж ирж бод тогтлоо. Улсын чин Хүчит аймгийн арсан тамирыг амлж авсан хоёрын барилдаан барьсан дөрөөгөө юм. Улсын ярцаг жаргал баяр аймгийн урс орсон хангаднаар барьцадарсан. Улсын чин цог хоёр аймгийн арсан бат сайхан хоёрын барилдаан хоёулаа гэдэг үсээ барьсан дөрчээ. Сайхан сугдсан даамар жаргалж ахаад нэг зайлаатай баруун тонгороос ирж магадгүй юм. Баруун талдаа мохор тонгороо. Ингэж яваад нэг баруун зүүн суганд тойроод сонгодож ирсэн магадгүй юм. Баруун гон сугад туутлаа. Улсын чин Болдбаатарын Бачиргал Бөхийн Барилдааны 3 даван Дөрөнгө аймгийн Улсын эцэс бариад улсын чин Лутын Бацаргийг амлж явсан хоёр барьсуулаасалдаа дэвнэ. Бачилуун чин бол ерөн төдий эдэн зэрэг сандар тавьсан зүйлгүй. Энэ сүрчнийг алдсан гүйтэй ямар зэрэг 2 удаа сугатуулаад. Улсын чин Бадам Сүрэн Бөхийн Барилдааны 3 даванд Говьл аймгийн Донколсын Бөх аймгийн ирсэн Суманжлууныг амлжээ. Савхан аймгийн өвөргсөн мөрөд хэдийн зэрэгэнд 277 дугаар ангийн Бөх улсын ярцаг нандин боргийн Батэрдэн улсын чин Даваа сүрэнгийн ган толгаар 3 давлаа. Улсын чин Амрын Наадмын Бөхийн Барилдааны 3 даванд аймгийн арсан Царинбатын сандаг өдөрчийг амлж явсан барилд харууллаа.
Улсын Хүчит Бөхийн Барилдааны 3-ын даваанд Өврөн аймгийн Сандсан өрөөд аймгийн өрсөн жаалагийн Наран Баатрыг амлсан. Улсын Ярцаг жаргал хоёр аймгийн урт сарсан хангад нарын барилдаан баруун талаараа золгоо шууд өгсөн барьсан дүрч барилд гарваллаа. Улсын Ярцаг жаргал хоёр одоо энэ барьсан жоохон часархаж барилдаж магадгүй те. Шуудгны версэн татах мордох мөхүүдийг ус мэдэн даамга идэг. Улсын Хүчит Бөхийн Барилдааны 3-ын даваанд Өврөн аймгийн Наран Баатрыг амлсан. Шуудгны верс садрлаа. Одоо зүүн талаараа золгоо шуудгны версэн дүрч барилдан. Говьлт аймгийн жаргал унсан мөрөд хэдийн зэрэгэндээ 253 дугаар ангийн бүх улсын Хүчит шинэ баяр аймгийн арсан Сэрикийг Бөхийн Барилдааны 3-ын даваанд амлсан. Улсын Хүчит сангасрын улсын Хүчит амар сайхныг амлж авсан Бөхийн Барилдаанд мэдэн захтан шгуу барилдаж явна. Сүүн согондон сэжлээ. Улсын Хүчит цаг хоёр аймгийн арсан бат сайхан 2-ын барилдаан барьцаадарлаа. Цаг хоёр начиж саралтай барьтай лачинда. Улсын Хүчит амрын Батман аймгийн арсан сандаг дэр 2-ын барилдаан зүүн талаараа золгоо шуудганы барьсан дүрч барилд гарваллаа. Өнгөрсөн жил Өвсгөл аймгийн Баяр Наадмын Улсын аймгийн арсан зарим батын сандаг дэрч барьтай жингихтэй биеийн сайн суулж барилдаг өөрөө бас дээр нь зүүн талтай ийм бөхөө. Өвсгөлийн хүчтэн Эрдэнэ болгоны цахилгаан дамжуулах сүлжээ компанийн нэр дээрээс барьдаж аймгийн арсан зарим батын сандаг дэрч Улсын Хүчит цаг ирсэн бат сайхан 2-ын барилдаан шуудганы барьсан дөрсөн барьцаадарлаа. Улсын Хүчит Батам самбогийн ганг Бөхийн Барилдааны 3-ын даваанд Улсын Хүчит чимэд дэрчийг амлж авсан 2 хүч үзэн барилдаж байна. Саа сандаг дээр шууд өгсөн барьсан түрээд хөөлөө давлаа. Өвсгөл аймгийн шинэ дэрсэн мөрөд Эрдэнэ болгоны цахилгаан дамжуулах сүлжээ компани бүх аймгийн арсан зарим батын сандаг дэрч Улсын Хүчит Батам 3 давлаа. Улсын Ярцаг жаргал хоёр аймгийн урт сарсан тангад нарын барилдаан барьцаадарлаа. Улсын Хүчит Батам Бөхийн Барилдааны 3-ын даваанд аймгийн арсан сумын чулууныг амлж авсан 2 Бөхийн Барилдаан элэг үсний барьцтай барилдаа өргөж ирсээрэн. Улсын Хүчит Улсын Хүчит чимэд дэр 2-ын барилдаан барьсан дэрэгүү явна. Хэдийн зэрэгэндээ 257 дугаарыг Өвсгөл өгчилсэн Тэс3 компани нэр дээрээс барьдаж Улсын Хүчит Батам Бөхийн гангийг цаан зүүн талдаа сугатаа бариад авлаа. За толгойг нь ургадаад авах шиг боллоо. Улсын Хүчит Бөхийн Барилдаан. За зүүн талдаа мохор тонгорлоод дутуудлаа. Ахаад чинь мөшгөө ирж магадгүй дээ. Сөрхий зүүн талдаа бас мөшгөө тонгордог Улсын Хүчит Бөхийн. Өврөн аймгийн өжирдсэн мөрөд зэвсэг төчний 120 дугаар анги анандын зам компани Улсын Хүчит цэнцсмийн чимэд дэрч Улсын Хүчит ган уйгаар 3 даваад өгдөрлөө. аймгийн арсан бат сайхны талаар ээлцгүүрээс сонгож өрөлт гарваллаа.
Улсын чин жимэдэрж улсын чин ган уйгаар давж хаврэлээр орлоо. Улсын чин одоо баяр аймгийн арсан тамир хоёрын барилдаан барьцаадарлаа. За 3-ын даван тонсон улсын чин өгчрөнгөр аймгийн арсан бүр угаард нар барилдаан хэлбэртараад ирсэн байна. Бат сайхан цаг хоёр начингаас аялцгэрсээ сонгож барилдаж байгаа. Зундалдан бэрдэж мушиглаа. Барьцаадарсан. Одоо улсын чин цаг хоёрын талаар аялцгэрсээ сонгож барилдан. Улсын чин Наадмын Бөхийн Барилдааны 3-ын даваанд болон аймгийн 3 бодогсон мөрөд Сэвсэг төчний тэг 65 дугаар анги хишигэрвэн индустриал компани аймгийн арсан Батулсын Батэрэтнийг амлсан баяр хүрсэн дээгүү явна. Улсын чин Батамсрын аймгийн арсан Совончод 2-ын барилдаа эдэг үсний барилцтай барилдаан үргэлжилсээр улсын чин цаг баяр одоо барьцсан гондоо бат сайхан арслангаас барилдаа хэллээ. Өргөлөө бэрдэж мушиглаа давлаа. Ховд аймгийн чандманс Мариата Ховд Бөхийн дэвжээний бүх Монгол улсын чин Жолоонбатын цаг баяр давж аймгийн арсан бат сайхан өвдөг шираадлаа. Нэг нутгийн хоёр бол харагуу сайхан барилдаа цаг баярны чин давлаа. Улсын чин зангсэрэн улсын чин амар сайхныг амлж авсан хоёр бүхэн барилдаан барьсан дээгүү явна. Тохомж барилдаж байгаа хоёр бүхэн барилдаан бол их үзүүштэй сайхан барилдаан болондоо улсын чин хөгчрөнгөр аймгийн арсан бүр угаар хоёрын барилдаан. Амар зэрэгдэрсэн баруун талдаа суугатаа бариад авсандаа. Амар зэрэгд уулын сайхан барьсан түрээд байгаа боловч мехник хийхгүй байгаа бохтоо. Одоо харин мордоог нь хөмрөө болголоо. Аралтай хүний нэг давуу тал гэдэг л одоо энэ баруун талдаа мушиганд нэг төдийлж тэнцвэрлэхгүй л байна. Улсын чин шинэ үе аймгийн арсан Сэрик нарын барилдаан барьцаадарлаа. Улсын чин жагнаадрын ганцрыг Бөхийн барилдааны 3-ын даваанд аймгийн арсан сайхан жиргдэг амлж авсан хоёр бүхэн барилдаан барьсан дээгүү явна. Форцарсан тангатын талаар аялцгаарсээ сонгож барилдахаар болжээ. Хөдийн цэцэр хэнтэй аймгийн Баян утагсан Марид Бөхийн замжуудаа барилдааны олон улсын хэмжээний мастер улсын чин Батчиргалын одхуу ажиллаж байгаа. Одхуу начин хоёр бүхийг барьцыг бариулах гэж байна. Мөн Баян аймгийн хүрээ марлсан Марид Монгол улсын чин дөрж сүрэнгийн Нямхуу нар ажиллаж байна. Хонож барилдаж байгаа улсын чин хөгчрөнгөр аймгийн арсан пүр угаард нарын барилдаан барьсан дээгүү явна. Улсын чин Дутын Бацрыг улсын чин Болдбаатарын Бачаргал хоёрын барилдаа эдэг үсний барьсан дөрсөн. Улсын чин Жолоонбат аймгийн арсан Наранбаатар нар зүүн талаар нь золгоо барьсан сугдаж өнтрлөө. Зүүн дахиад сугдаж өнтрөөд мхэн гүцээлээ. Баян аймгийн Бууцганс Мариат Бөхийн барилдааны олон улсын хэмжээний мастер Наадмын компани бүх улсын чин Жолоонбат Өврөн аймгийн арсан Наранбаатараар 3 давлаа. Дахиндаа өөрийнхөө дахиндаа орно иччүүд ороо Ихэл хараагүй цэмгөө бужигнсан барилдаан боллоо. Давтаашруулсан байдлаас харуулсан мах Хөвсгөл аймгийн галдсан Мариат Шижирг овол компани Хилчин бие намрын спорт яраа Хөвсгөлийн хүчтэй Бөхийн дэвжээний улсын чин хөгчрөнгөр аймгийн арсан бүр угааритаар 3 давлаа. Айруухан суугдсан барьсан зурагшаа унтраад дамжаад ард нь гарангууд нь дахимдаад сөмөрж гисэн хөлн дээр нь дахимдаад авсан байна. Хөвсгөл аймгийн галдсан Мариат Тестэрүү компани Шижирг овол компани бүх улсын чин Жолооны хөгчрөнгөр
Гурав давлаа инжилэрэн бэлтгэл сургууль тун сайн байгаа бас дэшээ барилдах ухаан төгчрэн гэрнэчин. Улсын шинжэнээр аймгийн Зэрик нар зүүн талаараа золгоо шуудаг нэрсэн дүрлээ. Зэрикэрсэн өнгөрсөн жилийн наадмаас энэ наадмын оронд улсан Улс аймгийн алдарсалтай бөхчүүдийн барилдаанд тун сайн барилдсан. За зүүн талдаа сугдаа бариад авлаа. Тун их барилдаач унаан холтой цуцаа авахтай юм бөхөө. Шинэ үерний чимбэл хавдар үлжин барьцанаас дахимдах тоогдох мэхийг ус нүлэн даамгаа идэг. Аймгийн орсон Зэрик баруун гартлаараа шуудаг тавраад улсын барьцаадарлаа. Улсын шинжэнээр явд одоогоос 2 жилийн өмнө 2015 оны ард эвсэл 94 жилийн өгөрс зайжмшиглаа. Саман гоё тесрэлттэй сайхан зоримог сайхан барилдаа үзүүллээ. Улган аймгийн 3 болгосон мөрөө зэвсэг 40 65 дугаарын кишиг өрмөн индустриал компани өг аймгийн орсон Бат эрдэнэ. Улсын чин анараар сая 3 давлаа. Айруухийн барилдааныг одоо удаашруулсан байдлаар саруулах гэж зүүн золгооны ирсэн сугдаа бариад авсан. Зүүн талдаа мушгих гэж буцаангаа зайлтсан. Мушгих гэж хуураад буцаангаа зүүн талдаа хөлөөн дотоо зайлтсан байна. Хутгада. Хутгаа яг л өсгийг өрнө бол мордлоо. Хутгаан дээр нь зөрүүл зүүн талдаа мордоод авлаа. Асал гоё барилдаан үзүүлж давлаа. Баян өлгийн аймгийн улаан хулсан Мариат Сүлдвийн дэвэр спортын хороо өлгийн хүчит бөхийн дэвжээний бүх аймгийн арсан барилд муратын Зэрик улсын чин шинэ баяраар 3 давлаа. Баруун талдаа хутгаа дэвжүүлсэн тэндээсэн шууд залгуулаад зүүн талдаа мордоод давлаа. Удаашруулсан байдлаас харуулах бах. Их л гоё одоо мэхний хөлбөр хийж давлаа да. Баруун талдаа ингэж хутгаа түрээ төөсөн тогтох хоёр шинэ баяр начин бол энэ дээр сайхан тогтсон. За эндээсэн залгуулаад зүүн талдаа мордсон байна. Үлцөл дээр мордоод авчиж. Тэр болгон одоо бас Бөхийн барилдаан дээр харагдаад байдаг мэх сул саяных бол биш. Тун ховор мэхээр давлаа. Өнгөрсөн жилийн Улсын Баяр Наадам 4 давсан 90-ос өнгөрсөн жилийн наадмаас энэ наадмын хооронд улсан томоохон барилдаанд бол тогтмол сайн барилдсан. Ийм бүх Зэрик ирсэн. Улсын арцаг жаргал хоёр аймгийн урсарсан тангадаа саялцах хөрсийг сонгоод барьцаа алдлаа. Сая тангад орсон өөр хаялцах хөрсийг сонгоод барьцаа алдсан юм байна. Одоо хурсарсан жаргал хоёрын талаар хаялцах хөрсийг сонгож барилдах гэж байна. Аралтай хүнд одоо барьцсан гуулна гэдэг бас хэцүүтэй тангад орсон гэвд. Улсын чин ганцэрэг аймгийн орсон сайхан жаргалыг сая гарын таллах гээд туудлаа. Бачлууны чин аймгийн орсон амар жаргал нар баруун талаар зулгоо барьцаад авсан. Амар жаргал бол сайхан сугатаад байгаа юм. Тэндээс нэг даацтай юм хийж чадахгүй л байгаа юм болоо та. Аялцгаар сонгож байгаа жаргал хоёр мордлоо. Ордог нь хөмрөө болгодоо. Саттама унжавсан газар дагуулж баруун талдаа мушгаад дороо ичлээ. Хай хонхын дэнсэн дээр л ирнэ. Улсын арцаг жаргал хоёр дээр нь тусчултлээ те. Сэлэнг аймгийн Мандалсан Мариата Сүлдвийн дэвэр спортын хороо бүлүү дөргөн компани бүх улсын арцаг нэгдлийн жаргал баяр давж аймгийн урс орсон тангад өвдөг широодлоо. Сааралтай бэртэй өсчваа сайн барьдаж арцагтай хурс орсон тангатын өвдөл их сайн барьдаж өвдөг широодлоо. Одоо шируусан байдлаас харуулъя. Өвдгөн дээр шигшээ дөргөө гаргаад ирсэн улсын арцаг жаргал баяр баруун талдаа мордсон мордогийн зүүн талдаа хөмрөө болгосон хөмрөө нь ултраад мушгаад сугдсан барьцтай байсан тулдаа нэг дорн орж жаргал хоёр барьцны хувьд сугдсан тулдаа дороо иж давлаа.
Улсын чот хоёр бол баруун золгооны версэнс барилдаан зүгтөө татан хутган хойруулж гадатлаа. Мордлоо. Зөрүүлээ дахинлаа давлаа. Шуудагны версэнс хойруулж шахааттан гут бин дээр нь зөрүүлээ татчихж байна Тамир Арслан. Тамир Арслан ер нь энэ жилийн Баяр Наадмын дусыг сайн байх шиг байна. Өчигдөр хоёрын даванд улсын чинь чимэд бандан өвдөг ширээд улсан. Булган аймгийн бүргэн гайсмэр тэлчин биндмэр спортын хороо RB Mongolia компани булган давжээний бүх аймгийн арсан дармаагийн Тамир улсын чинь одоо 4 давлаа 3 давлаа. Булган давжээнд дээр улсын зам баасан дөрчийн өдөрлөгөнд бэлтгэл сургуультай ээж бариад өгөх аймгийн арсан Тамир. Улсын чинь Балдбаатрын бачиргад улсын чинь Лутын Бацаргоо саялцах барьсыг сонгож өрөлдөх гэж байна. Бөхийн барилдааны 3-ын давааг ажиглаж байхад бол яалтчгүй л одоо бас нэг Бөхийн нэг залуу үе бол доороос төрж байгаа нь бол мэдрэгдэж байна. Мордлоо Бацаргны чинь яналтай сайхан начинда сайхан тогтож үлдлээ. Бачиргад одоо нэг баруун хутгаа юм хавираад ирж магадгүй. Хутгалаад туудлаа хаад хавирч магадгүй те. Баруун талдаа сүрхий зайлчих үйтэй. Мордлоо. Давлаа. Сокоатар аймгийн мөнгө хаанс мөрөд хэдийн зэргийн техник зүүн 46 дугаар анги их модон компани бүх улсын чинь Балдбаатрын бачиргал давж улсын чинь Бацарг өвдөг шираадлаа. Улсын чинь Батамсрын аймгийн ерсэн сумынчд хоёрын барилт элэг үсээ барьсан дүрсэндээ улсын чинь Амарсия аймгийн ерсэн бэгцэрэн хоёрын барилтаа баруун талаар онцлогоо дагвар шуудагны барьсан дүрсэндээ Амарсия начныг моротож магадгүй юм. Бэгцэрэн ерсэн баруун талаараа бас ташаалдаж хамгаалж өрөдөж байх шиг байна. Одоо мордож магадгүй дауралж гадатлаа мордлоо. Сайхан мордож яваад хазайлгаж яваад бас тогтоолоод бэгцэр ерсэн дагвар шуудагны барьсан дүрсэн. Улсын чинь Амарсия дайн дэвчээний аймгийн ерсэн бэгцэрэн Бөхийн барилдааны 3-ын даванд амлсан. Улсын чинь Батамсрын гарын ургадаа бариад авчтай сумынчд оны гарын гатор ургадаа бариад авсан. Улсын чинь Бачилон аймгийн ерсэн амар жаргал хоёрын барилдаан зүүн талаар онцлогоо шуудагдсан барьсан дүрч өрөлт гарваллаа. Улсын чинь Амарсия аймгийн ерсэн бэгцэр хоёрын барилдаан шуудагны барилттай ажиллагаа руу явж явах шиг байна. Саатан Монгол татлаада Говьлтай аймгийн дэлгэрсэн мөрөтөн дайшир дэвчээ сүлдэвийн даврын спорт орооны бүх аймгийн ерсэн догтох мэндийн сайхан жаргал улсын чинь чагнаадэржийн ган зэргээр 3 давлаа. Өчигдөр 2-ын даванд яг энэ мэхээр улсын чинь алтан үеийг өвдөшрөөд болж харагдсан. Сая 3-ын даванд ус ган зэрэг начин давлаа. Элэг ус энжигний версэлс зайлж дунгуйлж татах мэхийг ус их өөр өмгц байдлаар одоо хийгээд байдаг бөхөө. Хоёр бүхэн барилдааныг ус удаашруулсан байдлаас харуулж магадгүй. Сааны өдрийн бас Бөхийн барилдааны 3-ын давааг ер нь анзаарч ингэж харж байхад бол бас Бөхийн л одоо яалтчгүй бас нэг шинэ цаг үе нэг үе доороос төрж байгаа нь бас харагдаж байна. За элэг ус энжигний версэлс дунгуйлж татаад авчээ. Элэг ус энжигний версэлс гоё докторсон байна.
Улсын Баяр аймгийн орсон сумынчууд 2-ын барилдаа марцдарлаа. Баруун талаар анзaalгаас шуудгны версэн дүрлээтэй. Батам сөрнө чимэл өрөн зүүн талдаа нааж идэх мхийг ус нэлээд даамга хийдэг бөхөө. аймгийн орсон амар жаргалын талаар эцгээрс сонгож өрөлт харуулж улсын чимэчлэн амар жаргалнаар Улсын аймгийн аймгийн орсон бэгцэрэн 2-ын барилдаан бэгцэрэн орсон эгмрүүн толгоогоор мөргөө барайд авсан марцны дараа давауталтай болсон харагдан шуудгны верцтэй Ерөнхийдөө бол амар зяаны чингэнийг онцлог байдаг өөрөөс их босоо өрөлттэй барилдадаг юм бөхөө. Мянган 1958 онуудын Улсын Баяр Наадманд 2 удаа зурсан Аранга аймгийн Улсын мөрөд талдар дуугч Ялбуугийн чөөжөлсөрн арслангийн одоодмын бүх улсын амар зяа чөөжөлсөрн арсан бол одоо барьцтай барьцгүй бол хавсрах мэхэрэн бол алдартай бүх амар зяаны чин бас үе тохойд барьцгүй хавсрах мэхийг ус мэлийн даамга хийдэг. аймгийн орсон амар жаргал улсын чин Бачдуунаас хаяцх версийг сонгож өрөлдөх гэж байна. Бачдуун чин бол өөрөө бас аралтай барьтай чин амар жаргалын үед бол одоо хаяцх версийг сонгож өрөлдөх гэж байгаа. Хүний үед бол одоо бас их тайван ухаан зарж одоо барилдах хэрэгтэй. Ерөнхийдөө бас барьц сонгож байгаа бөгчүүдийг харахад бол гол төлөв бас их яарч сандарч твдэж барилддаг. Улсын чин Баяр Бөхийн Барилдааны 3-ын даваанд Улсын Баяр аймгийн сүмбэрс мөрөд борхон өргөө компани аймгийн орсон пүрүсрэн амлж авсан 2 төрүүлжин золгоо барьцаад авлаа. Пүрүсрэн арсан бол Бөхийн удамтай бөхөд аймгийн мөнгөн мөрдсөн мөрөд Монгол улсын арсан ловсон мөрийн чимэд арслангийн удмын бөхөө. Өнгөрсөн жилийн наадмаас наадмын оронд улсын барилдаанд бас одоо их сайн барилдсан бөхтөө аймгийн арсан Сэрикийн аймгийн арсан пүрүсрэн нара аймгийн орсон амар жаргал улсын чин Бачдуунаас эцэг версийг сонгож барилдаж байна. Мордлоо. Мордогийн сэрж хутгаа болгочих үедээ баруун талд мохор тонгорлоо. Сайлиатай тонгормоор юм да. Дөрүүдэд дарчлаа. Саргууд саралж цаараас элбэгдэж байна. Төв аймгийн баян дэлгэрсэн Мариата Дүнжин гар Бөхийн дэвчээ баган урвцад компани Монгол улсын чин Жулуунбаатарын Бачдуун аймгийн орсон амар жаргалаар 3 давлаа. Сайхан аралтай барьтай начиндаа улсын чин Бачдуун аймгийн орсон сумынчлууны талаар эцэг версийг сонгож өрөлдөх харууллаа. Шуудгцмэрсэн тойруулж гадатлаа. Шилэн дээрэн дараа түрээд хөөлөө. Цаатам ёстой нэг тохиолдлын уналт боллоо доо. Завхан аймгийн отхонсон Мариата хаан даатгал компани дайын дэвжээний бүх аймгийн орсон бэгцэрэн улсын чин амар зяагаар 3 давлаа. Амар зяаны чин бол жингээрэн дараа давыг гэсэн сугандан сэжээд эргээ гаргаад ирсэн аймгийн орсон бэгцэрэн одоо удаа ширүүлсэн байдлаас бол харуулна бах.
Тэржилэг 2004 оны Улсын Баяр Наадмаар улсын гард гандагт улсын зам эгмөр нарын барилдаан шиг л ерөн тиймэрхүү төстэй барилдаан боллоо. За ингээ сайхан тойруулаа шахаад атсан сайн татсан юм байна бэгцэрэн. За энэ дээр нь шилэн дээр нь дараад амар зэнэ шин дараа давыгаа түрээтгэсэн энэ дээр сугандан сэжээд эргээ гараад ирсэн. За ингээд өөрийнхөө хүчиндээ барьцсан алдаа дарагшаа суучжээ. За үнэхээр бас Улсын Баяр Наадмын дэвжээнд бол тэр болгон харагддаггүй үнэхээр уран сайхан барилдаан үзүүлж улсын гард гончиг дамбын шав аймгийн арсан бэгцэрэн 3 давлаа. За залуу орсонгууд бол үнэхээр сайн барилдаж байна да. Одоо доороос аймгийн арсан бэгцэрэн хишиг баатар сэрик арслан дармагийн тамир арсан гэдэг арслангууд бол үнэхээр одоо сайн барилдаж байна. Сайхан жаргал арслан ч одоо бас өчигдөр өнөөдөр дээр бас сайн барилдаж байна. Одоо дөрвийн даваа гэдэг аймгийн золтой бөгчүүдэд бас төвлийн халгаатай даваа одоо томуудахгүй эхлэж байна. Ерэн жилийн Баяр Наадмыг одоо ингэж анзаарч харж байхад бол энэ жилийн үед бас аймгийн цолтой бөгчүүд бас биеийн бэлтгэлээс гадна бас сэтгэл зүйн бэлтгэлийг бас нэлээд сайн хийсэн байна гэдэг нь бол өнөөдрийн 3-ын давааны төгсгөлийн дүүзийн барилдаанууд дээр харагдаж байна. Улсын Чимбатун сөрөн аймгийн арсан суманжлуунаас аялцах байсан сонгож өрөлдөн. Савхан аймгийн алдар хаансан мөрөд Улсын Баяр гүрийн Бадам сөрөнгийн талаар аялцах барьсан сонгож өрөлд харуулсан. Улсын Бадам сөрөн 2014 онд ард эвсгэл 93 жилийн улсын ярьсан Ганбатар давдавч Монгол улсын нэгэн төлөв үрдсэн бөхөө. Тэр жилийнхэн Улсын Баяр Наадмын өмнөх нь улсын бүх цэргийн Баяр Наадам төрүүлээд дараагаар нь Улсын Баяр Наадамд улсын нэгэн төлөвийг авсан бөхөө. Сэвсэг төчний тэг 17 дугаар анги Сандай группийн нэр дээрээс барилдадаг. За улсын нэгэн лаачаар Говьсон аймгийн арсан Пүрвсрэн 2-ын барилдаан барьцаадарчээ. Пүрвсрэн арсан бол өнгөрсөн жилийн наадмаас энэ наадмын оронд улсын барилдаан сайн барилдсан. Өнгөрсөн жил улсын наадмын 4-ийн даваанд улсын нэгэн 5 өдөрч төвшөрөөдсөн. Бөхийн удамтай 1935 оны улсын Баяр Наадмын төрөө бүх улсын Баяр Наадам 1 удаа 10 даван төрүүлж 2 удаа 9 даван үзүүлж байсан Монгол улсын арсан Ловсон мөрийн Чимэд арслангийн одоо утмын бөхөө. За дагуулаа зүүн талдаа хөмөрлөө. За дараа нь шат мордсон. Савхан аймгийн алдар хаансан мөрөд Сэвсэг төчний тэг 17 дугаар анги Сандай группийн бүх улсын нэгэн Бадам сөрөнд давж улсын аймгийн арсан сумын чулуун өвдөг широодлоо. Улсын нэгэн лаачар аймгийн арсан Пүрвсрэн 2-ын барилдаан алиг усны барилдаан өргөжлсээр явна. Хаачраарсан начин бол их барилдаанч бөхөө. Алиг ус инжигний версэн сайлж дунгуйлж татах мэхийг ус мэлэн даамга ийдэг. Пүрвсрэн бол бяртай сайн барилдаж гарсан.
Саминчилгээ Дундав аймгийн дэлгэр ангай самын 4-р багт амьдран суугаа хайр тэмээ анжид болон нутгийнхаа дар тамантай Ардын эвсглийн 96 жилийн он Баяр Наадмын мэндийг өргөн дэвшүүлээ. Улаанбаатар хотоос Бачилууны Ууган баяраас угнажтгийг өргөсөн байна. Улсын Баяр аймгийн бар усрын хоёрын барилдаа одоо шуудагдсан барьсан дөрж өрөлдөх гэж байна. Мөнчлөг цагдаагийн хурандаа гам батрахтай Уранга аймгийн цагдаагийн газрын хааны төвийн өрөлтөнд үндэсний Баяр Наадмын ардын эвсглийн 96 жилийн он Баяр Наадмын мэндийг өргөн дэвшүүлж хотол төмнөрийн сайхан наадхан өрөөлийг өргөн дэвшүүлээ. Сумын зан амар төвшингээс угнажтгийг өргөж байна. Улсын Баяр суугатаар бариад авлаа. Профессор Нэрсартларан Даваа цатгных нар 20 метрээс атгавраад авсан байна. Зүгээр суугатаа бариад авчтай лаачрначин. Ингэж яваад лаачрначин гасны хавир ямаг хүс ирхийг байггүй. Ингэж лаачраас зайлаа бас хайрхийг байггүй юм. Хүчит Бөхийн Барилдааны 3-ын даваанд Улсын Баяр аймгийн бурхан өргөө компани аймгийн бар усрын амлж авсан ирүүх юм. Барьсууртай бэлцээд байна. Одоо хаялцах барьцыг сонгож барилдах цаг ирнэ үндсэндээ ойртож байгаа.
Улсын için лаачры аймгийн арасан бүр өсрөн 2 барилдаан баристурда бэлцээд байна. Мэнчилгээ Овс аймгийн баруун турун сумын нутгийн хааны тар дэргэдтэй болон баруун турун сумын хар цагаан усны багийн хааныг малчид хөдөлмөрчдөн их Монгол улсын 811 жилийн толгор төрийн 2226 жил ардын авьсгалын 96 жилийн он Баяр Наадмын мэндийг өргөн дэвшүүлж хотол төмнөрийн сайхан наадхын өрөөлийг өргөн дэвшүүлээ. Улаанбаатар хотоос Оюунбаатарын гэрүүлээс сугмжлыг өргөж байна. Улсын için лаачры Улсын Баяр аймгийн арасан бүр өсрөн 2 барилдаан айлыг үлсний барилсан дөрвч барилдах гэж байна. Улсын Баяр аймгийн Баяр Наадмын Хүчит Баяр Наадмын 7 дугаар сарын 9-10 өдрүүдэд болж өндөрлсөн Улсын Баяр аймгийн Яриата сумын зан Ангитрий Мөнхбаатар оромтой сайхан барилдаж нутгийн наадмын төрөөг авч аймгийн арасан цодыг өртсөн. Улсын бүрчүүд ихээхэн бас урам зоригтой байгаа. Дээр нь бас нутгийн хамбаг улсын арасан аз жаргал аймгийн арасан төр өсөр нарыг бас харж байгаа. Аймгийн арасан бүр өсрөнгийн хувьд их багасаан барилдсан улсын орчлуулах барилдаан Улсын Баяр Наадмын өсвөрийн бөхчүүдийн барилдаанд ч одоо төрүүлж байсан бөхөө. Сүүлийн жилүүдэд одоо сайхан барилдаж байгаа барилдааны ур чадвар өсөж байгаа бие бэлдэр сайхантай юм бөхөө. Таачрна чимэл унаан холтой барилдаанч халгаатай одоо барилдадаг бөхчүүдийн нэгтэй. 2014 онд ардын авьсгалын 93 жилийн ойгоор улсын арасан дор чулмын ган уйгаар тавдавж Монгол улсын эцэн цодыг өртсөн улсын эцэн лаачры Улсын için лаачры аймгийн арасан бүр өсрөн 2 барилдаан барьсадарсан. Улсын için лаачры аймгийн арасан бүр өсрөн 2 барилдаан барьсдурда бэлцээд байгаа.
Менчилгээ Хөвсгөл аймгийн мөрөн хотод суугаа аав гамболдо мөн Дорногов аймгийн Хамрын хээдийн хайрхан жуулчны базад ажиллаж байгаа ээж согзулмаа дүү гүмбөлөг хайртай Нотхон баяр охин Алонго амар төвшин Эвсгэн 96 жилийн он Баяр Наадмын мэндийг өргөн дэвшүүлж саяхан наадхан өрөөдийг өргөе. Бачилууны ууган баяраас угмжлэг өргөсөн байна. За одоо харин зүүн талаар анзалгаж өрөлдөхөр боллоо одоо хоёр бүхэн барилдаан. Зүүн талаар анзалгаа барилцаад авсан шууд үнээс баруун талдан зайлах гадаа туудсан. Ахаад ч сайл ярихийг бас байггүй юм даачрын чингас. Хавирх гадаа туудлаа. Баруун гар тал руугаа буцаагаад зайлж магадгүй даачрын чингас. Эцээгөө бүр өсрөн арслан бол өөрөө сугатаа зүүн талдан сугатаа сөрөө татгаа бариад авсан. Аймгийн арсан баруун өсрөн өчигдөр Бөхийн Барилдааны 2-ын даваанд Ховд аймгийн Болгонс мөрөдөх аймгийн арсан Бадам гаравыг өвдөгчрөд олсон. Шуудагдсан барьснаас төрж өгөөд байна. Баруун талдаа нааж итгэж яваад ингээд буцаагаад бас зайлчхаж ус магадгүй юм. Баруун талдаа сүрхий зайлаа ирэхийг ус байхгүй лагаачрна чингас. Ирэхэн барилдааг үсний барилдаа өргөжлөсөөр байна. Ерөнхийдөө бас хаяцх барьсыг сонгож өрөөдөж магадгүй те. Улсын даачир аймгийн арсан бүрөвсөрнөр. Түрүүнд бүрөвсөрн арсан бол одоо Бөхийн удамтай гэдгийг л дурдсан. 1935 оны Улсын Баяр Наадмынаар 15 төрүүлсэн Даваа аймгийн мөнгөн мөрдсөн мариад Монгол улсын арсан лувсан мөрийн Чимид арслангийн удмын бөхөө. За Чимид арслан бол тухайн үедээ Улсын Баяр Наадам нэг удаа 15 төрүүлсэн 2 удаа ёстовж байсан бөхөө. За та зайлан дээр нөвдөгчлөө тэр зайлаг одоо ирнэ гэдгийг бүрөвсөрн бол өөрөө мэдчил байсан баймаар. Зайлан сая өвдөгчлөө. За Охин аймгийн Алдархаас Мариата тэргүүн саруулзам компани бөх улсын чин лавгийн лаачр Говьсомбор аймгийн арсан бүрөвсөрнгээр 3 давлаа. Их Монгол улсын 811 жилийн толгор төрийн 2226 жил ардын эвсгэлийн 96 жилийн он их Баяр Наадмын Хүчит Бөхийн Барилдааны 3-ын даваа инх өндөрлөө. За тун удахгүй Бөхийн Барилдааны 4-ын даваа үргэлжлэн явагдана. Юусын цагаан хүслээ цацал болгон өргөж, юусын эрдмийн гоёлоор баярын жавхааг нэмж, юусын хөлт цагаан дуга хоймор юугаан залж, юусын бэлэгтэй Монгол түмэн минь сайхан надараа. Наадмын Би энэгээ сонсох хэрэгтэй. Яагаад гэвэл тэр хамгийн амттай хамгийн